За дөвшөгийн подкаст эхэлж байна. За дөвшөгийн подкаст ирээдүйд бидний юу хүлээж байгаа вэ гэдэг сэдвийн дор болвол даваадлаатайгаа өмнө нэг подкаст хийсэн. Тэгээд тэнчэнээс бас сонссон усууд бол өөрсдийнхөө сэтгэгдлийг доор нэлээд битсэн байгаа. Тэгээд аль болох тэгээд бид хоёрын подкастны доор сэтгэгдлээ илэрхийлээ. Заавал бид хоёрын одоо энэ харж байгаач гэдэг юм уу үзэл бодолтой явц цав нийлэх албагүй тий. Гэхдээ энийг нэг сонсоод авсан байхад мэдээд авсан байхад бол илүүтэхгүй гэдгийг бол бүр аль бие осор хэлмээр байна. Нэгдүгээр тэгээд өмнөх бол дугаарууд дээр бол бид нар ерөнхийдөө бол ингээд одоо тойроод бол ярьсан бол энэ удаа нилээн одоо фокуслаж энэ тойрог руугаа нилээн орж ярих гэсэн бодолтой байгаа дээ. Тэгээд өмнөх подкастн дээр надад одоо хамгийн их одоо таалагдсан юм нь юу вэ гэхээр одоо тий би одоо үр хөвгтө өсөж байна аа тий одоогийн байгаа Монгол энэ одоо хөрсөн дээр бол би үр хөвгтө яах юм зах дээр гаргаж 8 хийлэх юм уу аль эсвэл би энэ хүмүүжүүлээ бэлдсэн байгаа энэ хүүхдээ би ирээдүйд өшөө илүү технологисон өшөө илүү компани ажилуулах хүсэлтэй байна шүү дээ тий тэгэхээр энрүүл чиглэж бид төр одоо нэг зүг рүү харах хэстэн байна гэдгийг бол ойлгож авсан байдаг юм аа. Тэгээ энэ тэл хүмүүс бас санал нэгдэ өөрсдийнхөө бодлыг бас энэ дээр хуваалцах болов уу гэж бодож байна. За. Тэгээд эхлэе гэж бодож байна тий. За. Дахин олж байгаа та байна шүү дээ. Одоо ч нэг хоёла яг аль сэдвэр рүү хөдөлөх үү? За. Одоо өмнө нь бол ирээдүйд Монголын хөрсөн дээр бидний юу хүлээж байгаа? Бид нар яг юунд дээр анхаарах ёстой вэ? А эргээгээд бид нар бас энэ дээр юун дээр бэлдэх ёстой вэ гэдэг тал дээр ерөнхий ойлголтыг бол өгсөн гэж бодож байна. А тэгэхээр өнөөдөр бол энэ ерөнхий ойлголт руугаа одоо илүү фокуслаж ороод тий бидэнд ямар ашигтай зүйлсүүд ирээдүйд ер нь гарч ирэх юм. А дээрэс нь одоо энэ бидэнд энэ тал дээр бид нар яг юу юу бэлдэх ёстой юм оюун санаагаа ч гэдэг юм уу эсвэл сэтгэл зүгээ ч гэдэг юм уу энэ тал дээр л яриага өрнүүлмээр байна л да. Тэгэхээр нөгөө юугаар яри те нөгөө нейро маркетингийн үүднээс яа энэ дэр суурилж яри тий өнөөдрийн хувьд бол тий яг нөгөө би бол одоо бусад салбарыг бас сайн мэдгүй. Зөвхөн ерөөхдөө мэдээлэл авдаг л гэсэн үг л дээ. Технологийн мэдээлэл аван тэр юу хийж яаж яаж гэдэг. Тэгэхээр нөгөө нейро маркетингийн хувьд ярихаар энэ нөгөө тархи судлалын шинжилх ухаан гэж. Тэгэхээр тархи судлалын шинжилх ухаан маань ялангуяа 2000-ад оноос хойш тэр когнитив шинжилх ухааны хадунд маш их тийм давуу нөлөөтэй шинжилх ухаан болж эхэлсэн. Яг тэр нөө тарих гэдгийг судлах нөө технологийн аргачлал нь улам бүр хөгжсөн. Жишээ нь одоо төвшөө яг юу бодоод байна, хаашаа хараад байна. Тэгээ тарихных нь яг аль хэсэг нь одоо шийдвэр гаргалтанд нөлөөлөд байна гэдгийг бид нар янз бүрийн багц тоног төхөөрөмжөөр одоо ингээд хянаад ингээд бид тавтайр одоо жишээ нь ингээд дэлгэсэн дээр хараа сууж болох тийм боломжтой болсон. Энэ дотор ямар процесс явагдаад байна гэдгийг дэлгэсэн дээр харах нь шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө тарихны одоо нөгөө шийдвэр гаргалтын түвэн ажиллаад байна уу? Сэтгэл хөдлөлийнх нь түвэн ажиллаад байна уу? Айдсны тийм юу ажиллаад байна уу ч гэдэг юм уу, тий? Энгийнээр хэлбэл энэ мэрэгжлийн хэлгээр бол айгүй олон тийм гадаад нэр томьёо хэлэгддэг. Тэгээ би бас тэрнээс бас айлуулах зайлсхийгээд маш ерөөхд нь ерөөдөө би зүгээр тавчгандаа нөгөө когнитив шинжилх ухаан гэдэг нь яг юу юм? Энэ нөгөө шин шинжилх ухаан гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр яг шин гэдэг нь бүр цоо шин гэд нээсэн зүйл биш. Ерхийдээ нөгөө явн явсаар байгаад ерөөсөө энэ хүний танин мэдэн тэгээд мэдлэг олж авна тэрийг одоо боловсруулна тэрийг уламжлуулна гэдэг процессыг судталдаг тийм нөгөө шинжилх ухаанууд нийлээд одоо нэгсэнтэй чи үтээр чи философи хүн би хэл шинжлэх хүн компьютерийн шинжилх ухаан за сэтгэл зүйч хэл шинжилэл гэдэг ингээд яг бид хэд цуглаад нэг ширээ тойроо суудаж байгаа гэдэг юм байна. Тэгээ бид хэд ингэж яг өөр өөрсдийнхөө судалтай юмнаас ер нь хүн ер нь яг яаж мэдлэг олж авдаг юм бол одоо тэ тарих судлалын одоо биологийн шинжилх ухаан хүртэл ингэ хамт сууж байгаа хөөх. Тэгээ тэдний хоорондоо ярилцаад ер нь ямар дүгнэлт төрсөн байх хэр одоо юу гэдгийг хүний тарих мэдлэг олж аван түүнийг боловсруулна уламжлуулна гэдэг чинь одоо маш тийм нарийн төвөгтэй эдрэ тий одоо тийм комплекс асар олон хүчин зүйл оролцдог тийм зүйлээ. Тэгэхээр энийг бүгдээрээ тал талаас нь ингээд хамтдаа судлая. Одоо антропологийн шинжилх ухаан, хүн судлалын шинжилх ухаан хүртэл орж ирж байгаа жишээтэй. Хүн гэдэг чинь одоо
тий ганцаархнаа боддгоо ганцаархнаа яддгоо бас хүнтэй харилцдаг тий одоо хүнтэй харилцдаг ярилцдаг түүнээс бас мэдээлэл авдаг тэрийг одоо шийдвэр гаргалтанд бас дахин ашигладаг за соёлын нөлөө байна тий за сэтгэл зүйчд одоо хүний энэ шийдвэр гаргалт нь яг ямар ямар механизмаар явддаг вэ гэдгийг судалтгийнхаа хувьд бол бас одоо ингээд тал талаасаа ингээд шинжилх ухаанууд нийлээд ингээд энэ бүх шинжилх ухаануудын гаргалгаа одоо юунд хүрсэн бэ гэхээр яг нэг бизнесийн утгаар хэлэх юм бол асар их нэг автоматчлах тийм бодтоо тийм юу гаргаж ирсэн. Одоо жишээ хэлэх юм бол одоо юу шүү дээ. Одоо хүний нүд яг яаж хараад байна те? Объектыг яг яаж хараад тэгээд энийг одоо ой тогтоолтон юм уу тархины яг аль хэсэг таадаглаад дараа нь яг яаж ашиглаад байдгийг тийм судалсаар хагаад одоо бол нөө царай таних технологи, камерын хяналт, эсвэл одоо өөрөө явагч машин тэгээд 21-р зууны одоо тэргүүлэх шинжилх ухаан яагаад тарих судал болсон бэ гэхээр угаасаа шинжилх ухааны нээлтийг юм уу эсвэл одоо технологийн хөгжил гэдэг юм уу нийгмийн эдийн засгийн хөгжил гэдгийг одоо хүн л хийдэг. Шууд хэлэх юм бол одоо хүний тарих хийдэг. Тэгээд тэр тархийг нь хэр их судална төдий хэмжээгээр одоо маш их зүйлийг автоматчилна. Хүний оролцоо маш их багасна гэсэн үг. Тэгээд яг энэ нөө нейро маркетингтэй холбоотой юм тарих судлалын шинжилх ухааны олол дамжилт юу нэрэдүүд одоо үзүүлэх нөлөөлөл мөлөөлөлөд үцхээр бас аимшигтай л та. Аимшигтай гэдэг нь бас бүр dark тийм нэг хар гэдэг утгаараа биш. Яг ирээдүйдээ зүйлч бас байгаа. Тэгээд яг л одоо бид нар одоо янз бүрийн тийм эрсдэлтэй ажлууд хийдгээ болох юм байна. Тэр нь бүгд роботод хийдэг болох юм байна. Тэр чинь робот чинь яг хүний яг тэр нэг тархин дөрөнгөж байгаа тань мэдэх процессыг сайн одоо судлаад яг электронжуулаад тэнд дотор хийхгүй л бол тэр чинь зүгээр л хүүхэлдэй шүү дээ. Тэр өөрөө хөдөлдөг байх хэвээр тий ярддаг болно, хүн таньдаг болно, объект таньдаг болно, айгүй бол чимээ сонсдог болно, тэрийг бас дахиад ингээд ялгаачтай ингээд боловсруулдаг болно. Магадгүй робот бас ингээд нөгөө химэл аюу хаан буюу зохион бол аюу хаан гэж үсэлэгдэг. Ерөөсөө тэрний хөгжил чинь яг когнитив шинжилх ухаантай хамт явчихсан байхгүй. Яг нэг хүний тарих яг яаж ажилтдаг одоо 1950-ад онд одоо бүгд яг мэдгүй байсан. Ерөөдөө бүх юм шинэ байсан. Тэгээ ингээд 50 жилийн дараа гэсэн чинь ерөөсөө техник технологи бүх хөгжөө компьютер мэдрэлийн шинжилх ухаан аягүй сайн хөгжөөд имийг автоматчлаг компьютерт хоорондоо харилцдаг ярилцдаг юм интернетийн сүлжээ мүлжээ гэдэг юм үсээд тэгээ бүр 2000-ад оноос одоо интернетийн бум ирээд тэ. Тэгээ ингээд технологийн том компаниуд чинь маш их дата хурааж аваад эхлэх явцад тэр нэг бүрчлэнгийн датан дээр одоо ингээд хүн болгоныг суулгахныг болоо дасар их тийм нөгөө юу өчсө бүгдийг нь автоматчлаад тэнд дотор нь өөрийнх нь тэр нөгөө химэл аюу ухааны автоматчлаар тавьж өгөөд та Google, Facebook, Amazon гэдэг бол ерөөсөө машин шүү дээ. Тэр бол алгоритм ажиллаж байгаа. А гэхдээ тэр алгоритм ажиллах зарчмыг хин нээж илрүүлсэн ихээр одоо тарих судлаачид тэргүү те одоо энэ когнитив шинжилх ухааныхан одоо бүгд хамтдаа сууж байгаа болсууж харж байгаа байхгүй. Тэгэд энэ нь эргээд одоо яг бор ирээдүйд философийн төвшин болохоор одоо юу гэдэг хид их энэ хөгжил нь одоо хүн төрөлхтөнд аюул занал учруулна гэдэг юм а те одоо иймэрхүү нэг болгоомжлууч ус би бас нэг эрэг талаараа бас юу нэг нь бол зайлшгүй ээ гэдэг отаа юм таамаглууч гэсэн бас би. Ямар ч байсан одоо хүн төрөлхтний одоо хийж байгаа ажлынх нь бараг 50% нь одоо ойрын 20-30 жилд бол алга болно. Тэр бол тодорхой. Тодорхой байгаа. Тийм. Одоо жишээ нь ингээ банк одоо хийдэг. Одоо манайхан анзарчлага одоо жишээ нь автобусны карт гэж гарч ирсэн тий. Тэгэл 3 сарын дараа л автобусны карт болсон шүү дээ мөн л шүү дээ. Тийм хурдан байгаа байхгүй юу? Хөрсөн дээр хурдан одоо зүгээр ингээ хэрэглээ болгож чадсан. Тийм. Маш хурдан л болж байгаа байхгүй юу? Тэгээ энэ шиг одоо ийм манай одоо яг Улаанбаатарт өрнөй гэвэл одоо ойрын хувьд одоо яжл кондукторудад ингээ багц болж шүү дээ. Тэгээ тэрэн шиг өөр одоо юу алга болж болох юм? Банкны тейлрүүд алга болсон шүү дээ. Банкны тейлрүүд алга болно. Тий. Тий, одоо өөртөө үйлчлдэг тийм одоо санхүүгийн үйлчлэгийн янз бүрийн одоо аппликейшнуд гараад ирсэн. Эсвэл одоо банкуд өөрсдийнхөө үйл ажиллагааг одоо автоматжилж байна. Тэгээ энэ бүх нэг нийгэмч өөрөө маш олон талын оролцоо идэх зүтгэл нөө юу шаарддаг комплекс зүйл учраас энэ бүхэн нь одоо хүссэн үсээгүй яна тарих судлах одоо энэ когнитив шинжилх ухаан хөгжих ирээр маш их зүйл өөрчлөгдөн. Энэ когнитив шинжилх ухаан монголчууд бидэнд ямар ашигтай? Тэ? Өнөөдөр надад ямар ашигтай? Манай энэ хөрсөн дээр ямар ашигтай?
Энэ талаас нь хэлж өгөөч. За энийг нөгөө салбар салбар нь бас ярьж болно. За жишээ нь одоо ингээд манад одоо эрүүл мэндийн системийг яг ач өгчдөг лээ. Тэ одоо за тэрийг бол одоо яг нөгөө магадгүй одоо нөгөө дараа дараагийн подкастуудаар орох нөгөө генетикийн шинжилгээ ухааныг илүү төлхөө судалдаг хүн ярих байхalta. Жишээлбэл одоо яг бодтоо жишээ ярихад одоо жишээ нь economic буюу эдийн засаг гэдэг гиг одоо behavioral буюу одоо зан төлөвт суурилсан эдийн засаг болгож одоо өөрчилж ингэж оруулж ирсэн. Ингэснээр энэ юу болсон гэсэн чинь одоо магадгүй одоо нөгөө иргэдийн татвар төлөх нөгөө идэвх сонирхол нэмэгдэж эхэлсэн. Тэгээд урд нь бол эн чинь татвар гэдэг бол одоо нуулах үйл хэрэг зүгээр дарамт шүү дээ. Ер нь бол үүрэг. Гэхдээ энэ бол зүгээр ял байхгүй гэж ойлгогддаг байсан энэ ойлголтыг зүгээр зан төлөвийн маш сайн судлаа, сэтгэл зүйч, тарих судлаач те одоо энэ хил шинжээч дотор ингээд хамтран ингээд судалсны үндсэн дээр ерөөсөө иргэдийг өөрийнхөө хүсэл зорилгоор ингээд те дуртайя татвар төлдөг болгож болох юм байна. Ад шаргалтайгаар. Тэгээ энэ бол behavioral economics болчих яах вэ? За тийм гот одоо нөгөө нейро шинжилх ба давмгалах шин чанартай болсон гэдэг шиг энэ нөгөө нейро сайенс нь өөрөө ингээд нөгөө технологийн хувьд нөгөө төрүүний хэлсэн шиг ингээд тийм бүх шинжилх ханууд одоо энэ нейро шинжилх ханыг ингээд авч ингээд чембор нейро устэр гэж байна. Нейро экономикс, нейро хэл шинжилэл ингээд одоо нейро соёл гэдэг юм уу тий? Ингээд бүх юмруу ингээд нейро ингээд халдварлаад ороод ирэхээр одоо зүгээр жирийн сэтгэл зүйч ч гэсэндээ зүгээр сэтгэл зүйн зөвлөгөө өгөхийн тулд одоо Монгол хүний яг бүгд адилхан тархитал та хүн болно. Гэхдээ тэр дахин дотор нь нөгөө шийдвэр гаргаж байгаа, шийдвэр гаргахад нөлөөлдөг хүчин зүйлсүүд нь өөр өөр байхгүй юу? Жишээ нь одоо монголчууд одоо юу гэдэг Америкчуудын хараад баярлдаг зүйлийг хараад эзэж баярлахгүй байхгүй юу? Магадгүй уур нүрч магадгүй байхгүй юу? Юу хийгээд байгаа юм гэдэг нь тий. Тэгэхээр тэр хүний монголчуудын шийдвэр гаргаж байгаа энэ сэтгэл хөдлөлт байгаа тий. Тэдний энэ тэр нэг сэтгэл зүйн дотоод механизмыг ойлгоход энэ шинжилгээ хаан маш их хэрэгтэй. За, эрүүл мэндийнхаа хувьд гэвэл одоо энэ нэгдүгээр стрессийн алга болохоос гадна нөө бие махбодын одоо энэ янз бүрийн одоо өвчин нэмгий хавдар мавдар тэ одоо энэ бүх зүйлсийн одоо эрт илрүүлэх онцлох тэ ингээд. За, дээрэс нь одоо энэ нөгөө компьютерийн шинжилгээ хаан цаавал их оролцдог учраас энэ маш их датаг хэрхэн боловсруулах уу тэ энэ датаг яаж автоматчлах уу иргэд яаж одоо тэр жинкнээсээ смарт үнэлэх гэдэг юмараа одоо ямар ч цаасгүйгээр зөвхөн гэрээсээ төрийн нийгмийн нийтийн бүх үйлчлэгийг авч чаддаг болох байх гэдгийг хийхэд бас энэ шинжилх ухааны оролцоо маш их хэрэгтэй. Гих мэтлэнгээр тэгээд энэ нөгөө нийгэм одоо технологитой ингээд хэр их хурдан нийлэгжиж ингээд хувьсах хурдан яг ямар байх вэ гэдгийг нь тодорхойлдог зүйл нь тэр нөгөө технологийн хөгжлийг хүлээж авч байгаа хүний сэтгэл зүйн хэв шин чанар түүнтэй тасан зохицох шин чанар маш эргээр хүлээж аваад маш хурдан бизнес болгоод дараагийнхаа ашиг дараагийн цоо шин одоо эдийн засгийн чит гэмүү те энэ бизнесийн юм цоо шин юм санцлахаслах гарах хэсэг нь бол дандаа одоо нөө тэр хүний зам төлөв тарих те сэтгэл зүйтэй л холбоотой шүү дээ. Шууд утгаараа. Тэгэхээр тэрийг л маш сайн ойлгоод ядчихт бид нар чинь 3 саялаа учраас одоо тэрийг өгөн бол одоо тултлан те одоо манай хойд өмнөд хөрш ер нь дэлхийд яг анхаарах ухааны ч юм уу технологийн хөгжлөлт тэргүүлж байгаа улс орн болгон тийм судалгааны оо институттэй байдаг шүү дээ. Тэгээд тэр ялангуяа эм нийгмийн эрүүл мэнд нийгэм чиглэлсэн ямар нэгэн тийм зорилт хөтөлбөр дэвшүүлэхийн өмнө заавал оо тэтгэртэйг ярилцдаг. За оо манайх энэ тэтгэврийн гэдэг юм уу тийм энэ халамжийн бодлыг өөрчлөх гэж байна. Яаж оо энийг оо энэ ард нийтийн сэтгэл зүй оо зам төлөвт нь тийм нийцтэй байдлаа түүнийг нэвтрүүлэх вэ? Маш хурдан үнийг үр дүнд хүргэхийн тулд бас ингээ олон 10 жил тийшээ дуншаа яваад байна гэж байхгүй шүү дээ. Үн болж өгвөл бас ингээ аюу хурдан шилжих маань байхгүй юу? Тэр шилжих суурийг нь тэр хүлээж авах тэр иргэдийнхээ тэр зан төлөвийн онцлог бүсчлээд байна уу те? Цагаагаар нь нөлөөлөд байна уу? Эсвэл одоо хөдөө амьдардаг хүмүүс өөр шийдвэр гаргаж болно те? Хот суурин газар амьдардаг хүмүүс маань бас арай өөр одоо тийм хүлээлттэй байж болно те? Энэ болгонд яаж ялгууртай одоо энэ бодлого одоо энэ хэрэгжилтийг ингээ сайхан төвтгшгэ ингээч хүртэмжтэй өргөх вэ? Та бүхэн нэг судлаатгач. Тэнгот нөө когнитив шинжилх ухаан ч одоо ингээ тал бүрийнхээ экспертүүдийг цуглуулад энэ монголчуудынгаа ингээ сахан судлал судалчаар одоо ингэ цог хугацаа зөндөө өнгөрсөн. Гэхдээ одоо хүртэл одоо бол яг хөө ихэлж байгаа юм л да. Мэдээж хэрэг энэ тент хэсэг босог одоо нөгөө нэгдсэн тийм нөгөө томоохон хүч одоо тийм нөгөө судалгааны юм том одоо хөрөнгө хайж гэдэг ингэж
далайцтай юм урт хугацааны юм хийхгүйгээр бас энэ амжилт болоход айгүй хэцүү. Тэгэхээр энийг яг тийм хувийн тийм ашиг олон гэхээс илүүтэй ер нь алстаа ирээдүйд бид ирэх 50 жил энэ хэрэгтэй одоо манай дэд үеийнхнийг судлаад бидний дунд үеийнхнийг судлаа тий дарааны доод үеийнхэн буюу тий энэ шинэ үеийнхнийг судлаад гэдрийн дунд ингээд юм харьцангуй юм ялгаатай юм сэтгэлгээний хэв шинж байна аа гэдгийг ингээд нээж илрүүлж болж байгаа хөөхгүй нэрээ юм биш тий гэдэг ч юм уу тий тэгэхээр одоо юу гэдгийг зүгээр нэг шийдвэр гаргалаа гэд тэр нь бүгдэнд нь ингээд ус шиг ингээд сайхан ингээд тархаад ингээд орчно гэж байхгүй. Гэтэл тэрий чинь одоо энэ шинэ үеийн чинь аяр хари өөр хүлээж аваад шин. Тэд ч одоо юм ууш хайлсан бай. Тэд нар маш их зураг үзчихээн, видео үзчихээн. Тэгэхээр тэр төрийн бодлого шийдвэр гэдэг тэр нүүдэл санаа хүлээмжшүүлэхэд бол тэгээд тэдэрт нь таарсан контентийг ингээд яг ингээд оновчтой байдлаар хийх. Ячил эн чинь төсөв мөнгөнийх нь юу юм нэ? Ячил тэр чинь ингээд бүх насны төвшний хүмүүс нь яг тэр төвшөнд нь тааруулсан яг юм мэдээллийн юм урсгал бий болгоод өчөө учраас яа ингээд уншаад ойлгочихно. Уншиж ойлгохдоо уншиж ойлгоно. Зураг харж ойлголмоор бол зураг хараа ойлголчихно. Гихмичлэнгээр ингээд энэ ингээд эргээд нөгөө нэг юм нийтийн юм харилцсан ойлголцол зөвшөлтөл үүсгэхэд тэр хүний судлахад одоо маш хэрэгтэй тийм одоо багдж болчиход байна л да. Одоо миний бодлоор энэ яг энэ зарчмаар хамгийн түрүүнд одоо Монголын ард түмэнд бүр томоор нь хэлчихэл та тийм. Монголын ард түмэнд ойлгуулах нэг юм нь юу вэ гэхэд хөдөлмөр хийж байгаа хүнийг болохоор ингээд гараа хөдөлгөж хөлсөө урсгаж тэр энэ хар ажил хийж байгаа хүнийг л тий дийлэнх маас нь юм уу та ажил хөдөлмөр хийж ийн гэж ойлгох. А тэгтэл тэнд тархиа ажилуулж байгаа зөвхөн оюунаараа хөдөлмөр хийж байгаа хүнийг тэрний доор үнэлээд чи ажил хий. Энэ хоёрыг ингээд жинлүүр дээр тавиад ингээд харьцуулаад үгэх юм бол тэр гараа хөдлөгж байгаа хүнний илүү их хүндлэж тэр хүнийг одоо ингэж энэ бол амьдралаа авч явахгүй ажил хийж байгаа хүн гэж хараад байна. А гэхдээ л өнөөдөр дэлхийн 21-р зуунд алийг илүү их хүндлэж алийг нэг дээшээ гаргаж ирэх нь тархиар оюунаараа ажиллаж байгаа хүн болвол энэ нь бол бэст хүн байна гэдэг хүлийн зөвшөөрөд байна. Тэр энийг л одоо ойлгуулах наагурч нь одоо хэл амар одоо энэ технологи энэ юуг л ашиглаж ойлгуулж өгмөр юм шиг санагдаж байл та. Гэтэ яг хөтэ энэ өөрөө ингээд цаг хугацааныхаа явцад нөгөө тийм ойлголттой усуд чахагдаж алга болсоор байгаа л тий. За энэ усуд нь бол яг манай Монголыг авч явдгийг юм байна. Энэ эрдэмтэн мэрэгэд энэ судлаачид энэ экспертүүд чинь биднийг авч явдгийг юм байна гэдгийг ойлгох одоо үе бол нэг 10 жилийн дараа гэхэд нилээ масыг амрах болов уу гэж яарах. Харин тийм ээ. Тэгээд нөгөө на сайнтач муутач гэдэг шиг бид нар чинь энэ бүх нөгөө юм одоо өвлөж авсан байхгүй юу? Тэр одоо муулна гэдэг чинь би өөрийгөө муулж яах гэсэн үг л дээ яг юм тий. Тэгээд нөгөө манад нөгөө нийгмийн сэтгэлгээний ойлголт гэдэг тийм юу байдаг? Ойлголт одоо байдаг. Тэгээд энэ босод улс үндэстнүүд одоо нийгмийн сэтгэлгээний тийм ялгарх хэм шинж имижүүд аль хэдийн тогтцсон байдаг байхгүй юу? Одоо жишээ нь японочдод их ажилласаг тий нийтэч одоо ийм бусдыг хүндэлдэг соёл нь нийгэмд хүртэл одоо бусдынхаа төлөө гэдэг те бусдаа саад болохгүй байх их хичээдэг. За хятадууд ихэд одоо их тийм харамж нарийн ухаантай эртнийсээ ажилласан тий нөгөө ив хамтач гэдэг тэр зүйл нь их тийм их тод илэрдэг. За францчууд их тийм хямсхар бөгөөд нэг тийм те чамин те хэнцэр ч юм шиг те одоо тийм нэг имиж ингээд улс орн болгонд ингээд за герман гингут бас ингээ ялагддаг штэ нэ тийм так так гэсэн те ийм бас айгүй тийм экспертиз тийм юм те за орсууд ихэд их тийм далаацтай гэсэн мөрлийн их их оронч гэдэг юм байна. За тэгвэл бид нар монголчууд тийм бид нар яг юугаар ялгардаг юм бол бид нар тийм ялгарсан тийм одоо имиж байна байхгүй. Тэгэнгүүт социологчд одоо судлаачдын дүгнэлт дээр бол альва улс үндэстний одоо ийм имиж одоо ийм ялгарл те ийм адилсал гэдэг чинь бас айдентити гэлээ тийм ижилсэл гэдэг зүйл ингээд хараяанда бүрэлдэхүүн бий болоход хамгийн багадаа нэг 3-400 жил болдог байхгүй юу. Тэгжээч тэр олон зуун жилийн одоо энэ урт хугацааны соёлын нөлөө юмд ингээд тэр хүний гүн гүнзгий ухамсарт нь ингээд ягаач өөрчлөж болохооргүй одоо тийм дадал зуршил зан төлөв те одоо тийм зүйл сууж эхэлдэг яг тэр германыг ялгаж байгаа шиг япон хүнийг ялгадаг шиг нэг тийм зүйл. Тэгэд энэ юунаас нөлөөлдөг вэ гэхээр түүх, газар зүй, соёл
нийгмийн одоо буюу тэр төрийн зохион байгуулалтаас маш их нөлөөлдөг. Тэгээ энэ заг уу тэр төрийнхөөс бусдыг нь авч үзлэхэд нөгөө гур нь бол энэ баг Монголын баг адил нөгөө ижилсэл болсон зүйл байхгүй юу? Бид нар угаасаа л одоо Төв Азийн эрсдэл суур амьсгалтай газар нутаг те тариа бута тарих гэхээс илүүтэй тэр хоолоо өөрийг нь адгуулад хойноос нь тагаал явж идэг юм амьдралтай ингээд олон мянган жил болчлоо шүү дээ. Үүнийг дагсан одоо юм ардын гэх юм уу та тийм зан үйл те соёл те дуу хөгжим үлгэр одоо ингээд энэ бүх юм нь яг энэ нүдлэхэн одоо энэ амьдралын хэм маягт ингэж нэг уусаж зөксөж ингэж ерөөсөө Монгол гэд харахаар яг ялчгүй л одоо нэг тийм хүн бий болж ингэж төлөвшөж ирсэн. За хамгийн гол асуудалтай зүйл нь болохоор төрийн зохион байгуулалт. Энэ нь өөрөө ингээд нэг юм дээ. Яг ийм нөгөө нэг одоо юу ийм цөөхөн тэгээд дээрэс нь ийм нөгөө суурьшмал амьдрал байхгүй ийм ард түмнийг нэгтгэж нэг гарын дорч олоод нь гэдэг нь бол асар их тийм харизматик лидерийн ажил гэсэн үгхгүй юу? Одоо жишээ нь хүн болгон мэддэг Чингис хаан гэдэг шиг. Тэгээд тэр хүн бол одоо баг угаасаа баг дэлхийн түүхэнд одоо цар ганцаар бичгдэн үлдэхүйцээр одоо тийм их нөлөө үзүүлсэн лидер байсан. Энийг бол одоо бүгд мэдчихэв. Тэгээд яг ийм нэг нөгөө миний түрүүний подкаст хэлсэн шиг одоо энэ 21-р зуун чинь тийм нөгөө тийм зүйл биш болчиход байгаа байхгүй юу? Илүү нөгөө багийн ажиллагаа гэдэг тэр нэг хүний ч анжилал, нэг хүний одоо тийм мэрэгэн цэцэн холж ухаан гэхээс илүүтэй тийм одоо хамтаараа тий зүү зөхстой тийм одоо зөвшөлтлөөр тийм хамтран ярилцжээж ингэж тэгээ тэр нэг үүрэг одоо юугаа ингээд нэг олимпийн бамбар шиг ингээд дамжуулдаг гэдэг тий дараагийн үедээ нөхөлөөл гэж өгдөг нэг хэрүүл оролцоогүй тий нэг сайхан за энэ үртэл бид нар ингээд аваа явчихлаа тий ингээд та бүхэн цаашаа аваа явнаа гэдэг тийм ээ энэ гал олон тий ингээд цааш нь залхамжлуулаад өгөө яв. Тийм одоо юм их дамгаалах гэдэг нь л та. Тэгээ манай нийгмийн сэтгэлгээ ямар онцлогтой байна вэ гэхээр нөгөө төрийн байгуултаасаа болоод асар их тийм нөгөө хөлтөнд их үргэцсэн гэх юм уу та. Яг энэ Монголын газар нутг дээр одоо тийм соёлын бүтээн байгуулалт тийм юу гэхээс илүүтэй ер нь баг тэр чигээрээ дайн тачин тий нэг бол гадагшаага нэг бол өөрсдөө алж хэдсаар байгаа ингээд 21-р зуунд залгцсан бохгүй юу. Тэгээд энэ донд ялангуяа нэг уламжлалт нийгмийн хэв маяг нь ингээд дамгаалж явж байгаад гинт социалист болоо тий. Вэ бүгдээрээ ийм хавтаж тий бүх юм хамтарчулна маар чинь чинийч бал биш бид тэр бүгднийх нь мал хамтдаа атэр гэх. Тэгээд тэрийг ингээд дүнгэж ойлгох гээд ойлгоч замжаагүй байж чи гинтгүй ээ одоо наа чи хуучирцсан шүү дээ одоо чи капиталист бүгд өөр өөригөө бодно тий. Амиа хийчээ чи өөрийнхөө төлөө ажиллаж би өөрийнхөө төлөө ажилласан зээ. Хоёулаа хин их мөнгөтэй болохоо үзье гэдэг. Тэгээд ингээд нөгөө нэг ийм төрийн байгуулалт нь өөрөө ингээд нөгөө нийгмийн доктортой юм сэтгэлгээ хев шинж бүрэлдэн тогтоход нөгөө одоо арай саад болсон гэх нь хайшин. Ер нь бол хин нөлөөсөн. Тэгэхээр чи нөгөө нэг 300-400 жил болж тогтож төлөвшдөг одоо нөгөө барууны нийгмийн одоо үнэт зүйл те тэр ур чадвар, эд баялаг тийм нөгөө хууль эрх зүй төрийг дэдэлдэг те ийм нөгөө бизнес гэдэг яг ажил хэрэг те яг энэ бол гэж ойлгогдөг одоо газар байлаа гэж бодоход энэ бол миний хөрөнгө те миний капитал за би энэ дээр амьдрах ёстой юм тэг байгуулах хэвээр энэ бол ажил хэрэг бизнес за энийг явуулахын тулд надад ур чадвар хэрэгтэй би чи ингэж юу ямар ур чадвартай юм лээ тэрийг нэг бол нээж хөгжүүлдэг за энэ ингээд бусдаагаа хамтарч ажилладаг зах зээлийн систем болохын хавьд энэ хууль ёсыг дэдэлдэг тэрийг яс баримталдаг хариуцлагатай тийм тэрийг хамтынхаа зөвшөөрлөөр ингээд нэг ойлголцоод ингээд ямар ч хэсэнтэй тодорхойлч чаддаг тэгээ ийм нөгөө нэг үнэт зүйлийн тогтолцоон дээр бүрэлдэж ирсэн нийгмийн тогтолцоог одоо бид нар энд ингээд суурьшуулах гэдэг юм уу тийм ингээд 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 тэрнийхээ бас учрын цаа олохгүй ингээд яваад байгаа хөөхгүй. Тэгээд тийч сүүлийн 100 жилийн турш ингээд чинь 300-400 жилийн турш төлөвшөх хэвээр зүйлээ сүүлийн 100 жилийн турш ингээд 2-3 удаа туршаа гэж гар чинь манайхаа одоо нийтээр яаж ийн гэсэн чинь нөгөө тогтсон тийм үнэт зүйл гэж юм байхгүй. Одоо энэ чинь саяхны одоо Оросын ялангуяа нөгөө аялаг судлаач нар бичсэн байдаг шүү дээ. Ямар 1900 оны ихэр мэхэр ингээд Монголд явж байгаа ингээд Монгол жирийн тийм ингээд ингээд юунта сахиустай тэгснээ ингээд өглөө бөөдөр очсноо өдөр нь лам дээр очино тэгснээ хүзүүндээ юм христтэй юм юутай тэр нь ч гэсэн залбирна тэгээ нөгөө чинь юм бүх юмний хольц микс болсон үний чар гайхам өстэй тий үгүй чамд ингэ ямар хэрэгтэй юм гэж асуус чинь үгүй юм яаж мэдэх аль нь ширэг болчих байгаа тэгээ аль нь ч хэсэн гэсэн надад тийм тэгэхээр нөө мана тийм нөө нийгмийн сэтгэлгээ яг тэгж ажигласан шиг яг одоо хүртэл яваад байгаа байхгүй
аль нь ч гэж магадгүй. Яг тийм тогтвортой суйртай одоо барууны соёлыг сайн ухвал тэрч христэд сэтгэл зүй байдаг гэдэг шиг Монголын одоо яг юу сайн ухвал зүгээр хаашаач нүүж магадгүй нүүдэл чи ардлага байхгүй юу? Барьцгүй. Тий. Тэнд ямар нэгэн тийм газар гэж оноогоо төгцөн нөгөө ид хөрөнгө тий тэр капитал тийм нөгөө тийм нөгөө үнэтцүүл гэдэг утгаар хүлээж авдггүй. Үер болол нүгэл явчихна. Малаа туугаа гэрээ ингээ нүгэл явчихна гэдэг. Нэг тэмтгэж уягдаа барьт. Тэгсэн ирнэ тэрийг яг шүтэж дээдлэн тий. Асар их шударга ясыг хүсдэг. Нинжин сэтгэлтэй. Тий. Ингээ дуул ус гэдэг нөгөө ид баялаг өмч хөрөнгөхөөс илүүтэй байгаль их намайг агуулж идэг тий. Сав шим ертөнц гэдэг утгаар хүлээж авдаг. Тэрийгэ тахдаг, шүтдэг. Тэгээ ингээд ийм нөгөө нийгмийн сэтгэлгээ ингээд яг нэг нүгүүлэхэд одоо ч гэсэн тодорхойгүй тэгсэн ирнэ ингээд янз бүрийн нийгмийн туршилт хийгээд хар чин нөгөө хүмүүс ч сүултээ ингээд өөрсдөө өөч ойлгохоо болж хэлдэг юм байна. Өрөөлийг өөч ойлгохоо болж хэлдэг юм байна. Ер нь би ер нь яах гэдэг юм те ер нь яага депресдэт байгаа энэ хүн над яага уурлаад байгаа те үгүй тэд ер нь яага мөнгө идээд байгаа юугийн ч ойлгохоо болж хэлдэг юм байна. Тэгээ энийг ингээд мэдээч хэрэг засч болох уу гэвэл болно. Одоо түрүүний подкастн дээр хэлсэн шиг нөө Сингапурын жишээн дээр ярьдаг шиг эсвэл одоо энэ Америк, Оросууд одоо хятадуудын хийгээд байгаа шиг тийм арай нэг тийм хатуу үзэл сурталын чиг хандлагатай биш ч гэсэндээ ямар нэгэн тийм нөгөө болохгүй байгаа зүйлсийн ингээд энэ хэвлэл мэдээллийн гэдэг юм уу тийм эсвэл хууль одоо юм юуны нөлөөгөөр ингэж одоо ингэж замын ингэж засч тийм усны урсгал шиг байлаа гэж ботход яг тө буруу чиглэлд байгаа юм ингээ шороо босгож хаагаад зөв чиглэл голтрол руу ингээ оруулах. За тэгхийн тулд яаж явал цохилтой вэ гэдэг дээрэл тулах юм бол одоо ялчгүй л нөгөө тарих судлалын шинжлэх ухаан, когнитив шинжлэх ухаан тий хэдүүлээ хаашаа ер нь 40 жилийн дараа 50 жилийн дараа одоо манай хүмүүс ямар болмаар байна гэхээр ингээ нэг тийм би мөрөөдөхөд тий айгуу тийм одоо дэлхийн төртөд дэргүй одоо маш тийм хаос, маш тийм өрсөлдөөнтэй, маш тийм технологи цуурилсан байх учраас монголчуудын тэр тасан зохицох шин чанарыг авч үлдмээр байна. Тэ юм юмтай ингээд тасан. Энийг давуу тал болгомоор байна. Давуу тал болгомоор байна. Бид нар одоо юу гэдгийг хятадтай үйлдвэрлэлээр өрсөлдөх гэж хичээж байхгүй. Тэгэхээр магадгүй зүгээр хятадын үйлдвэрлэлийг ашиглаад бид нар яаж тийм одоо химэлээ юуханы их юм уу тэ цоо шин роботчлалын дизайнер гэдэг тийм зүйлийг гаргачих болох бай. Бид нар одоо яаж энэ их асар их тэр хүн хүнсний хэрэгцээг нь те яаж энэ чинь одоо юу гэдэг нь хүн ажилтдаг өстө робот ажилтдаг асар том том үйлдвэрүүд яаж барьж болох вэ? Бүр ин кластер, бүр ин комплексор нэг гэж. Тим нөгөө нэг алсын хараа те нэг чиг харсан тим юм лу ингээд тэр нөө зориглон тодорхой учраас тийшээ нөө чиглэж байгаа хүмүүсээ засгаад байгаа юм аа тодорхойлох байхгүй. Чиглүүлэх те. За манайх айгу төсрөмтгэ. Кэнэ төшөрдгөө болгомоор яаж болох вэ? Тэрийг одоо манай сэтгэл зүйчд төр когнитив шинжилх ухааныхан л тодорхойлох хэрэгтэй. Манайхаа яг тийм тодорхой одоо үнэт зүйлсийн чиг баримжаа гэдэг зүйл одоо яах вэ? Яах вэ? Тэр алсын хараа тий. Тэр бол гэхдээ яг гараараа бариад хурч мэдрэх боломжгүй зүйл. А гэхдээ тийштэй тууштай явдаг тийм нэг тийм тий юг яаж сулах вэ? Тэр яаж боловсрлоор нь сулах вэ? Заах арга зүй. Энэ чинь бас сэтгэл зүйтэй холбоотой асуудал. Анаса хүүхд байхаас нь одоо Японы боловсролын жишээ бол их гайхагддаг шүү дээ. Тэгээ хүн юм заах эсвэл яг хүн шиг яаж амьдрах вэ гэдгийг ихэлж заадаг. Тэгээ тэр хүн өөрийгөө хүн гэдгээ мэдрээд би чинь тээ ийм нийгэм хамт олон нийт донд ингээм хамтаараа ажилладаг амьдрдаг хүн юм байна гэдгийг ойлгоод тэгээ тэрэндээ дадаад зохицоод ингээ нэг урсгалж явсныхаа дараа боловсрлоо өгч эхэлдэг. За юм сураараа. Тэгээ одоо тийм шүү. За одоо ингээд бүгдээ роботтой өнөөдөр танилцсанаа. Энэ өнөөдөр Toshiba компани одоо их орондоо үйлдвэрсэн робот байна. Бүгдээрээ сайн байна уу гэж хэлээрэй. Нөгөө роботтойгоо ингээд ингэж нөгөө боловсролын систем ингээд юу таа ингээд нэгт уялдаж байна. Шинжлэх ухаан, шинжлэх ухаантай нэгтгэдэгээ тий. Тий, ирээдүйтэйгээ. Тэгээ бид нар нөгөө нэг ийм чиг зам нөгөө цаашаа явах нөгөө чиг замаа ингээд хайгаад байгаа. Тэгээ тэр чиг замаа гаргаж авахын тулд зайшгүй одоо ийм тарих судлал одоо саяных шиг юм тий. Тэгвэл бүр ингээд маш тодорхой ярих юм бол одоо ингээд нейро маркетинг гэдэг юм уу тийм яаж одоо бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ одоо за дотоод их бас магадгүй одоо гадаад их тэгээд чи тэнцээ ялгаагүй л хүн байгаа шүү дээ. Тэгээд тэр ялгаагүй л хүний тархинд яаж хүрэх вэ гэдгийг одоо эхнээс нь бид тэр яаж хийх вэ? Бүр бүтээгдэхүүнийхээ анхны концепц гаргахаас өглөө тэгэл ажиллаж болж байгаа юм байна. За яах вэ? За
За тэгвэл одоо бүгд тэрэ судалгаа хийцгээе. Ер нь бүх юм судалгаанаас эхэлнэ. Тэгвэл за одоо ингээд манай зорилт хэрэглэгч бол одоо 30-40 насны эрэгтэй хэрэглэгчд байна. За төлөөлөл болсон одоо ингээд төвшөөг одоо ингээд судалгааныхаа лабораторид үрж авчираад байна. За ингээд өнөөдөр ингээд танд одоо ингээд шинээр танилцуулж байгаа одоо ийм бүтээгдэхүүнийг танд ингээд хэрэглүүлж үзсэн юм аа. Гол нь ингээд бид нар таньд зөвшөөрлөйн дагуу бас одоо ийм одоо нүдний шил эсвэл одоо юм тархины юм үйл ажиллагааг хэмждэг тоног төхөөрөмж ашиглах болно. Ингээд тэрийгээ ингээд нөө судалгаа хийж байгаа нөө одоо оролцож байгаа хүмүүстээ маш сайхан танилцуулаад толгоонд нь зүйлэгдэх юм уу, гаранд нь, нүдэнд нь юм уу эсвэл одоо нөө пульс хэмждэг энэ бүх төхөөрөмжүүдэд хийж агаад тэгээ ингээд ингээд судалгаа ингээд тогтмол хийгээд хар чинь хүний ухамсаргүй нөө хариу үйлдэл нь тэрэн дээр гарч ирэх их багхгүй юу? Эрэгтэй хүний тайван орхих хэрэгтэй тий, өрөөндөө ганцаархнаа байх хэрэгтэй. Нэг 2-3 минутанд нэг оролдоно да нэг. Аа нэг энэ чинь ингээд үзээдсэн чинь энэ чинь ингээд яг ярилцлагаар ингээд тий илрүүлээд ингээд танд ингээд таны энэ хэрэглээд үзчих чинь танд яг юм таалагтаад байна. Сул тал нь байна уу? Та ингээд маргааш хэрэглээ гэж бодход танд яг юм болохгүй байна. Угүй энэ чинь ингээд доороо ингээд би ингээд аюух явда ингээд тавихгаар ингээд тавих юм альтарч унах юм байж гэх юм уу тий. Ингээд ингээд нөгөө нүдний хүүхэн харааных нь төвлөрлийг нь хэмжсээр байгаад ингээд аа энэ чи яг манай нөө дизайны асуудал өнгө нь ерөөсө болохгүй байгаа юм байна тий. Тэрийг нь бид нар шинжлэх ёстой юм байна. За энэ хэрэглэгч маань одоо ингээд яг ингээд үнэхээр ингээд яас чинь тэр нь ингээд хэрэглэхэд ингээд барихад ч юм уу тий. Ингээд байгаа юм байна. Тэр ингээд ингээд нөгөө бүх хүмүүс ийм нөгөө шинжлэх ухаан чи ийм судалгаа шинжилгээнд дээр суурлаа гаргаад ихэр анхнаасаа нөгөө хийж байгаа зүйлс нь маш их зардал хэмнэнсэн, маш их оновчтой, илүүсээр буусан, яг гараад ирлээ гэж утгад яг энэ зорилтод хэрэглэгчийн хэрэгцээнд үнэхээр нийцсэн. Ягаад гэвэл нийцнэ гэдгийг урьдчилан судалсан юм чинь. Оо, яг тодорхой чинь тийм яг. За, ерөөсөө энэ л юм байна. Тэгэд энийг нөгөө шийдвэр гаргах төвшөнд одоо яг нейро маркетинг гэдэг нэг тийм бас тийм нөгөө өргөн үрээний тийм нөгөө амьдралд нэвтрэх тийм зүйл биш л дээ. Яг тодорхой тооны бүгд нейросайенс тест болох алдаггүй. Яг ингэ сонирхж байгаа судлахыг хүсэж байгаа тийм хүмүүст зориулсан зүйл. За тэн дундаа одоо яг нөгөө шийдвэр гарах төвшөнд одоо төрийн шийдвэр гарах гэдэг нь нөгөө компани одоо бүтээгдэхүүн үйлчлэгийг шинээр нэвтрүүлэх гэдэг нь үү, тэ? Яг тэр төвшөндөө одоо энэ судалгааных нь ач холбогдлыг сайн ойлгоод яг одоо зардал бол гарна. Гэхдээ энэ зардал бол стратегийн хувьд манай компани одоо мэдлэгийн нөөцийг арилжуулна. Тэгэхээр манай компани одоо маркетинг менежерүүд ийм шин шинэлэг одоо ийм судалгааны аргачлалтад танилцаад 2-3 жил бүр картаа оруулаад авчвал бид нар ерөөсөө энэ зах зээл дээр юу ч нийлүүлсэн яг л байнда орсон асар ихтэй маш их олох тийм зүйлийг хийж чадах юм байна. Окей, болж байна. Энийг хөгжүүлье. Аа. Гэдэг бас ийм зөвшөлдөл. Хувийн төвшөнд. Аа, нөгөө төрөний хилдгэр одоо жишээ нь улс бол их том нөгөө одоо юу гэдгийг татрын шинжилгээ хийхийг тий улс бол төр бол татвар дээр оршин. Татрын шинжилгээ хийхин тулд одоо татвар хамгийн их одоо юу гэдгийг нөгөө компаниудаас одоо татвар хурааж авахын үйл явц нь яагаад ийм удаашралтай компаниуд яагаад татвар төлөхгүй байгаа. Хүчээр ингээд татвар аавна гэж торгоно тий ингээд дарамтлахынхаа оронд тэр одоо юу гэдгийг тэр одоо тэр татврын байгууллагын хувьд нөө төлж байгаа нь бол яг хэрэглэгч бохгүй юу? Үйлчлүүлэгч бохгүй. Тэр үйлчлүүлэгчээ бас сайн судалмаар байна. Яагаад зайлсхийгээд байгаа юм? Яагаад зогтой байгаа юм? Юу нөлөөлөд байгаа? Тийм, их хүнд суртал нөлөөлөд энэ үү? Эсвэл тийм шууд вебсайт майтаас гар утас мутас ашиглаад ингээд бэлэн зилээхэн кас мас төлж мөлчдөг те? Ийм блокчейн технологи нэвтрүүлэх юм бол их хурдан эргэцтэй төлөх гээд байна уу? Яах гээд байна гэдгийг бас энэ когнитив шинжилгээ ухааны яг энэ салбар дундын бүх оролцсон шинжилгээ ухаанаас судалж агаад магадгүй бас нэг 5 жилийн дараа мараа гэхэд нэг татвар матвар ба тийм нэг баяр баясгалантай төлчихө болтой гэдэг юм. Яг ихний санаачлалууд бас ингээд би ингээд ажиллана л яваад идэхгүй байхгүй юм. Ихний санаачлалууд ингээд бас зарим нэг компаниуд хэрэгжүүлж эхэлж гээд манад бас олдтой юм бас байна. Зарим нэг банкуд бас яг энэ нейро маркетингийн аргачлалыг ашиглаад постер монстр аягүй гоё тийм эмоцтэй юм одоо юу гэдгийг нөө сэтгэл хөдлөлтөөр сулгуурсан тийм нэг юм стимул юм уу нөдөөлт хийж өгч юм. Одоо би банк байлаа гэж бодож чи хэрэглэгч байлаа гэж бодож надаас чамруу өгч байгаа одоо энэ юг дандаа өдөөлт гэж нэрлэдэг. Энэ өдөөлтүүд нь ингээд дандаа чиний сэтгэл хөдлөл рүү хандаад байгаа хэлхээр чи ингээд тийм сэтгэл хөдлөл төр суурлаад тийм нэг логик шийдвэр гарахгүй ч гэсэн нэрэл нэг тийм хаппи ч юм шиг тийм нэрэл ад жаргал нэрэл аппликейшнийг нь хэрэглэж шүү. Тэгээд ингээд
Яг их мишлингээр нэг зарим банкуд маань ингээд нийт хэрэглэгчдийн 70-80% ингээд аппликейшн руу шилжүүлээд тэгээд одоо асар их одоо тийм нэг хүний нөөцийн зардал гардаг байсан нь улам хатаашлагдаад ингээд дараагийн алхамудаа хийж явах шигтэй. Тэгээд тэр банк ямар одоо ийм шинжлэх ухаан хөгжүүлчих вэ гэхээр зөвхөн яг сайнсыг л хөгжүүлсэн байхгүй. Яг юм дотроо тэр төхөөрөмжийг авч тавиад хэрэглэгчтэй судлаад тэгээд маркетингийнх нь оролцоод харж байгаа те манайх яг тэр өнгөн дээр илүү их гоё акцент өгдөг юм. Тийм учраас ногоон болго. За тэр хүний хүүхэн харан төвлөрөл тэр хүн дээр их төвлөрөд юм. А хүний инээмсэглэл. Инээмсэглэлээ. Хүний хүүхэн хараад тийш очиж нүдэн дээр инээмсэглэлээ. Хажуу чишээ очлоо. Та завгүй учраас яг гол бэс чинь тод ялгарсан улаан өнгөн дээр байна. Харлаа. Аа би чинь нухамсаргүйгээрээ тойроогоор аа би чинь атлаг гэж нэрлэх ёстой юм байна шүү дээ. Тэгэх юм бол би цаг заваа хэмэн чинь банк орох шаардлагагүй байхгүй бүгд хайпи. Тэг. Гих мишлингээр энэ төрийн байгууллагын ч юм уу те энэ улс даяар хэрэгжүүлж байгаа томоохон тийм одоо нэг ирээдүйлүгээ чиглэж байгаа тэр зам мөрлөгөө хэрэгжүүлж байгаа тэр бүх зорилтуудыг бас яг энэ нейросайенс тарих судлал одоо энэ когнитив шинжилх ухааны оролцоотойгоор ингээд маш амархан хүлэмжшүүлж болно. Тарих байгаа газар л наадах ч хөгжих юм биш тийм. Амтан дээр хүртэл те. Өнөөдөр бид нар бас тижээвэр амтандаа тэр нөгөөний герт яаж амьдрах тэрийг заахын тулд наадах чинь бас хэрэгтэй. Хэрн бүхэл юм дээр болох юм биш л одоо ингээд сонсоод байна. Тийм, тэгээд би хүртэл одоо юу гэдгийг нам орчуулад яг энэ шинжлэх ухааны сонирхож судлаад ингээд 5-6 жил болоход над өөрт мань бас айгүй хөдлөв. Одоо тэр нөлөө үзүүлж байгаа байхгүй юу? Би одоо жишээ нь ингээд ийш тийшээ их нөгөө анхаарал ингээд төвлөрдгөө юм юм руу их өсчдөг хүн байсан бол их юмд их фокуслдаг болсон тий. Ямар цагт одоо яг юу хийвэл миний анхаарлыг сайн төвлөрдөг одоо би яаж ингээд хуу хүнд ч гэсэн да маш хэрэгтэй. Тэгэхээр иймэрхүү нөгөө шинжлэх ухаанч зүйлс одоо судалгаа үүнээс гарах үр дүнгуудын ингээд нийгэмдээ ингээд одоо энэ хэвлэл мэдээлэл оролцоотой. Хэвлэл мэдээлэл гэдэг чинь одоо одоо шууд бүгднийг хэрэглэгчгээ аваад үтчих юм бол энэ хэрэглэгчд хамгийн түрүүн хамгийн их гүн үнцгийн нөлөө үзүүлдэг юм салбар байх байхгүй юу. Мэдээч хэрэг эн чинь бас нөгөө дөрөвдөг засаглал тий яг нөгөө юуныхаа хувьд бол тэгэхээр болохгүй газараа бол эн чинь нөгөө нэг сурталх хулгын машин тий болдог юм нээлттэй чөлөөт нийгэмтэй бол тийм урайлах зоригжуулах тий мотивац үзүүлэх ирээдүрөө одоо ингээд урин дуудах юм чухал салбар. Тэр энийг нь ялангуяа энэ медиа салбар бол зайшгүй энэ когнитив шинжилх ухааны судалгаа шинжилгээнд одоо ингээд чи витерийн хийж байгаа энэ бүх контентуудыг хүн үзнэ. Тэр хүний таригтлогоо дотор юу болж өрнөж байгаа бол яавал хоёулаа яг гой зүйлийг те яг ямар үг хэрэглэвэл одоо магадгүй энэ үзэж байгаа хэрэглэгчд маань илүү их одоо гүн үнцгий те сэтгэл зүрхэндээ бүр ингээд ойлгож шингээж сэтгэл нь хөдлөж хүлээж авах бол гэдгийг одоо бид хоёр мэддэг болчвол эн чинь одоо энэ хэвлэл мэдээллийн одоо бусад бүх одоо оролцож байгаа бүх зүйлүүдээс илүү хялгарах тийм чадамжтай яг жинхэнэ ноу хау болно шүү дээ. Тэгээ. Наад чинь бол тэр тусмаа медиа энэ зөвлөө хүчний бодлого тий энэ киноны салбар энэ дуу за ер нь бүхэл юм болоод маш их хэрэг болох зүйл байна. Бид нар энийг энэ өмнө ер нь байсан юм. Өмнө судалж исэн юм социализм үеийн өмнөх нийгэмд энэ энэний талаар юу хэлсэн ярьж исэн юм уу? Байлгүй яг одоо яг нөө хаалттай нийгэмд бол эний чинь угаасаа аюу гэдэг нөө нийгмийн манай системийн гол менежер төр байсан учраас нөө төр л энийг зохицуулаад тий төр бол нөгөө сурталх хулгайн гол аппаратыг өөрөө тийжээгээд өөрөө шагнад зохицуулаад ингээд урамшуул явьчдаг гэсэн хэрэг байхгүй юу? Жишээ нь одоо тэн гот яг эсрэгдэл нэг тийм. Тэгэхэд нөгөө талд одоо жишээ нь Америкийг жишээ аваад үзэхээр тэнд бол төр бол одоо сайн ассист үзүүлдэг. Одоо багийн тоглолт хийх юм бол дамжуулалт хийдэг тийм гол товтлогчд нь дандаа одоо юунод байлаа шүү дээ. Нөгөө хувийн корпорацууд байлаа шүү дээ. Том том медиа корпорацууд нь дандаа хувийнх. Тэгээд тэд нар нөгөө нэг асар их тийм нөгөө зар сурталчилгааны чиглэлийн антропологийн соёлын ч гэх юм уу те сэтгэл зүйн юм асар их юм судалгаа хийгээд тэр датан дээр үнэлээд одоо зар сурталчилгаагаа боловсруулцдаг. За тэгээд киногоо хийчдэг. За хэвлэл мэдээллийн төрөлжилтийг ч юм уу тийм ингээд за савнгийн дөр ээ. Одоо ямар шоу чиглэлээ савнд өнгө дөр хүмүүс яг юу сонирхоод байна. Яг тэр онцтой юм дээр нэг тийм анхаарч. А нэг бол зориуд одоо ингээд тийм за дайн хийн тийм. Тэгэхээр одоо дайныг ард иргэдээр яг уу татвар төлөгчдөр хүлэмжшүүлэх хэвээр.
Тэгэхээр маш их тантай холбоотой, маш их кино эсвэл тэрийг магтсан, тий, эсвэл өөрсдөө сайн тал болгож харуулсан. Ийм юм ингээд медиа салбараараа ингээд тойрон хүрээлээд бөмбөгдөд ихлэхээр одоо дунд нь байгаа хүн өөрөө ирэхгүй, тий, нэрэж тий ч юм шиг. Яг нэр зүйл өгчний бодлогохгүй байна, тий. Эс тэг зодоод чи энийг хий гэж яхаа оронд зүгээр ингээд 10 хоногийн турш сайхан ингээд юу ачвал өөрөө ингээд гараад ингээд хийчих шигтэй, тий. Тэгэхээр ийм нөгөө нэг юм нь тэр баруунд уугасаа одоо юу гэдгийг нөгөө сайкоаналист нөгөө сэтгэц задрагааны фройди онол, тий. Тэгээд тэрнээс ахуулаад дараа нь одоо когнитив шинжилх ухаан, тэгээд одоо нейро шинжилх ухааныхаа төвшөнд одоо орчин үед бол одоо ялангуяа энэ Facebook, Google одоо энэ дата та бидний өдөр тутам хэмжээ одоо шинэ медиа болсон. Өөрөлдөл энэ бүр хажууд байдаг. Бүр илүү нөлөөтэй, бүр илүү нөө таар гэдэг. Өмнө нь бол ингээд дээрээс цуураддаг гэсэн бол одоо яг хажуунаас шивэндэг болсон. Хоёлаа хамтдаа шүү. Тэ ингээд болсон. Тэгээ энэ нэлээч үрд үнтэй тийм одоо үрдэн үзүүлдэг медиа салбар болох нь одоо сүүлийн 20 жил бол батлагдсан. Тэгээ энийг яаж гүнзгий дараагийн түвшинд бүр хүргэх вэ гэдэг нь эдгээр том корпорациудын дэргэд байгаа энэ судалгааны лабораториуд асар их тийм нэг юу гаргаж байгаа. Судалгаа шинжилгээ хийж байгаа. Тэгээ ялангуяа тархи судлалын салбарт тэгжээж идэр чинь юмыг автоматчилж байгаа. Google одоо өөрөө нэг жолооддаг машин хийж байгаа. Tesla гэсэн хийж байгаа. Facebook жишээлбэл одоо зураг таних алгоритм аа одоо бүтээгдэхүүнтэй нийлгэжүүлж чадчих. Тэгэхээр дэлхийн өнцөг болон бид хоёр Монголд байлаа бид хоёрыг хинч танихгүй биш болсон байхгүй юу? Аа. Бид нар одоо юу гэдгийг дижитал шоронгийн тэгээ өөрсдөө сайн дураараа дотор нь хоригдоод баясаа сууж идэг. Энэ дижитал шоронгийн аз жаргалтай хоригдлоо. Тэгээ энэ замыг ийшээ хүртэл хин тавьж өгсөн бэ гэхээр энэ когнитив шинжилх ухааны одоо асар олон жил хийсэн судалгааны үр дүн гэдэг. Тэгээ 20 дугаар зууны эхнээс хийсэн судалгаанууд сүүлийн үеийн технологийн дэвшил ашиглаж хийсэн судалгаанууд бүр их хурцсаж байгаа. Энэ явцын дундаа бүр их одоо гүнзгий одоо тийм төгөлдөрч байна. Одоо бидний анзаарч байгаа. Одоо жишээлбэл та ойрхондор хятадын жишээ ярьж болно. Одоо жишээлбэл одоо ингээд Америкийн батлан хамгаалах яамны одоо экспертүүдийн бэлтгэсэн сенатын аюулгүй байдлын хороо одоо манайхаар нөгөө Улсын хурлын гадаад дутлага аюулгүй байдлын хороо гэдэг шиг тийм байнгын хороо гэдэг шиг тийм байгууллагатай гаргаж өгдөг тайлан байгаа байхгүй юу. Тэгээ би тэрний санхны тайлангийн нэг ямар нэгэн аргаар олж үзээд уншиж үзлээ. Үнэхээр одоо дэлхийн нийтээр одоо ингээд ажиллаж байгаа дата экспертүүд тэгээ тэнд нь бас яг юм когнитив шинжилх ухааны одоо нэрд гарсан тийм судалгаа шинжилгээ хийдэг экспертүүд хүртэл ингээд дэлхийн нийт энэ хиймэл оюун ухаан гэдэг зүйлийг яг яаж хөгжүүлээд байна аа. Хятад яаж хөгжүүлж байна? Тэдний чиг хандлага хаашаа явж байна? Цаашдаа яах вэ? А орсууд яаж байна? За ер нь ингээд бүр ингээд нөгөө хуучных шиг нэг лагер гэх юм хаашийн зүгээр нэг интернетийн нэг суурь наваад үзвэл ерөөхдөө интернетийн ертөнц баг хоёр төлөлт болж хөгжиж эхэлж байна. Нэг нь хятад төвтэй, хятадыг тойрсон энэ нөлөөний бүх бүсүүд ягаад гэвэл хятад л асар том хүн амтай учраас энэ дотор өрнж байгаа одоо энэ химэл оюу ухаантай технологитой холбоотой хөгжил бол яг энэ систем дотор ингээд ерөөсөө. За нөгөө хуваагдлын болохоор Америк төвтэй дэлхийг дамсан том том корпорацууд тэдрийн одоо судалгаа шинжилгээний одоо лабораториудад төвлөрсөн одоо юм энэ хоёр туйл болж ингэж. За яг хятад бол өөрийнхөө одоо нөгөө засаглалын хэв шинжилгээг хадгалахын тулд энэ химэл оюу ухааныг ялангуяа хүний царай таних, дээрэс нь бүр нөгөө нэг явдлаар нь хүний зан төлөвийг таних, бүр дээрэс нь хүний энэ нөгөө нэг царайны хувирлаар нь тэг хүний толгоон дотор нь яг юу хийж бодоод байна гэдэг үүг тодорхойлох тийм predictive нөө урьдчилсан тийм анализ хийх тэр төвшөнд бол асар их ололттой ажиллаж байгаа. Бүр тэр төвшөнд бол төрүүлээ явцсан. Төрүүлээ явцсан. Төрүүлж явхаасаа гадна одоо хятадууд бүр ингээд өөрсдийнхөө энэ нүсэр одоо энэ нийгэм эдийн засгийг хянан удирдахын тулд одоо social credit гэдэг тийм оноо хүртэл гаргаж ирж хүн болгоны одоо бид хоёрын гар утсан дотор social credit цуглуулна. Тэр нь яах вэ гэхээр нийгмийн хэв журмыг зөрчихгүй байх зорилготой. Хэрэв зөрчөөд байх юм бол ононоосоо хасуулна. Аа ингээд байнга ингээд трийг ингээд юу гэдгийг маш сайн үлгэрч шээч одоо ямар ч хууль зөрчдгөө иргэн байгаад гэх юм бол тэр нь оноо нэмэгдээд одоо янз бүрийн хөнгөлөлт урамшуул идэх зээл авах ийш тийш тэр нэг аймрын байна ярд трийг сонсчихсэн шүү дээ. Тэгэхээр энийг болохоор нөгөө дижитал
тэгээд тоталитарч хөлөө нэг тийм баг нэг томьёогоор одоо судлаачид экспертүүд одоо тодорхойлж гаргаж ирж байна. Тэгэхээр энэ бол өөр одоо юу гэдгийг орчин үеийн дайны хямралын гэдэг бол одоо танкарч юм уу орсоор юу гэдэг онцорч юм уу тэг хийдэг зүйл биш болцоо. Одоо дайн гэдэг ойлголт нь өөрөө цаг үеэ дагаад маш тийм хаос шин чанартай өөр хэлбэрт оршин байдаг болсон. Үзэл суртлын медиа тэ сэтгэл зүйд талдуур нөлөөлөх зүйл байж болно. Эсвэл одоо хүнийг одоо далдуур одоо чигнах, хянах тэ одоо юм дижитал шорон гэдэг шиг одоо юм систем нэвтрүүлэх байж болно. Энэ ч одоо бас л одоо тухайн ард иргэдэх юм уу? Эсвэл одоо тухайн бүс нутгийн одоо хүмүүсийг одоо нэгтгэн захирах юм их илэр хүч төрөмгийлэхгүй ч гэсэндэ далдуур одоо хянч чадж байгаа юм үр дүнтэй механизм хөгжиж байна гэдэг одоо тэрдгээ тайлангуудад экспертүүд маш тодорхой бичиж ингэж жишээ тавсан байна л да. Тэгээ энэ нь бол улам төгөлдөршөөд өөрөлдөл одоо нөгөө зөвлөлт кинонуудаар гардаг шиг одоо тэр хүний зан төлөвийг одоо өөрчлөн төл таах одоо бор оноох тэ энэ хүн одоо юу гэдэг юм яг энэ гэрээс маш хурдан тэ ууртаа гараа явлаа. Бараг тэр гүйлтийнх нь алхаа тэ бараг тэр камеруудын хяналтын камерууд нь хүртэл яг нөгөө тэр нөгөө одоо юу гэдэг юм нөгөө пикселийн тэр наривчлал нь маш сайн. Дээрээс нь нөгөө тэр нөгөө камерууд дээр ажиллаж байгаа тэр нөгөө нэг мэдээлэл дамжуулж байгаа алгоритм нь улам бүр хөгжөөд ирэхээр одоо яг ингээ тэ ингээд гүйтсэн энэ аягүй ууртай энэ иргэн. Хаашаа явчих вэ? Хайчих гэж байна. Цагтаа болоод хяналтын байгууллагын шууд анхаарал тавна. Шууд тийшээ дохио өгдөг. Тий, энэ хайчих гэдэг байна. Одоо очиж болох тэр нөгөө predictor тэр замуудын тодорхойл. Тийшээ бүх камерууд хянана. Тэн дээр айгүй бол одоо юу гэдэг нь нөгөө гимт тэргээс өрчлөн сэргийлэх гэдэг яв сайн талаар бол ингэж харж байна л доо. Гимт тэргээс өрчлөн сэргийлнэ гэдэг бол гимт тэр гарахаас өмнө мэдчих боломжтой юм. Технологийн хөгжил одоо ирж байгаа байхгүй юу? Зарим газар альтаа хэрэгжсэн байна. А нөгөө талаараа энэ хүний эрх чөлөө болоод нөгөө нэг унган тэр нөгөө юу тэр нэг зүйлийг хааж боох маш үр дүнтэй зэвсэг болно. Энэ бол зүгээр дижитал шорон болно. Бүхэл бүтэн улсаар нь ингээ хаагаад тэнд дотор сайхан өөрийг нь хянаад утасныхын камераар өөрийнх нь царайг нь хараад утсан дээр нь ямар дата хаашаа хинтэй хэлгийж ин бүгдийг нь хянаад тийм. Ерөөсө тэнд ерөөсө юу гэдэг юм хүнд ноц гэж байхад байлаа тэр үед. Гарах гарцгүй л болох юм. Тийм. Тэр энэ одоо дэвшил гэж хэлээ та. Одоо энэ дэвшлийг хин тавьж өгч ийнэ гэхээр когнитив шинжилгээ хааны экспертүүд л тийшээ тавьж өгч юм. Яг л бүгд хүнийг судалдаг учраас философи хүний одоо оршихуй мөн чанарыг судалдаг тий. Хэл шинжилгээ хүний харилцааны гол зүйлсийг судалдаг. За тарих судлал хүний одоо тэр тархийг нь өөрийнх нь судалдаг. Тэр мэдрэл тогтц тий. Яаж үүслэдэг энэ дотор нь ямар механизм өрнөдөө гэдгийг. За сэтгэж судлал нь тэр нь одоо хүн шийдвэр гаргахтаа яг яаж ажилладаг гэдгийг судалдаг. Антрополог одоо хүмүүс нийтээр амьдрахаараа яг яаж одоо бөөнөрөө ингээд тий ямар шившэнж батар нь үзүүлээд байна гэдгийг судалдаг. Гихмичлэнгээр ингээд тал талаас нь судалхаар чинь эцээ эцэд хүн гэдгийг л одоо гарцгүй одоо яаж байгаа юм. Ямар гарцгүй болох л зоригтой юм биш үү? Энэ бүгд. Уу яа хаа тэр багжийг хин эзэмшгэсэх болно л доо. Аа хэрэг би одоо тэр багжийг эзэмшчихвэл те магадгүй одоо юу гэдгийг нөгөө түрүүний подкаст хэлсэн шиг яг нийгмийнхаа зөвшөлтлийн хүрээнд яг тэр багжийг яг нийтэн дундаа тэг яг хариуцлагатайгаар ингээ ээлжлээд ингээд юу яадаг хяндаг болъё тий. Энэ чинь манах шиг жижигхэн эдийн засгтай жижигхэн одоо юм асуудал айгуу тийм товчхон газар бол айгуу үр дүнтэй тийм маш хурдан хөгжил дэвшилт хүрэх үйц зүйлхгүй юу. А зүгээр дарамтлая дарангуулъя гэдэг хүний гарт очих юм бол тэр бас л аимшигтай зүсэг байна. Тэг. Хангалттай дарамтлана. За ирээдүйд ийм болох нь бол тодорхой байна. Одоо бидний ерөөсө хажуухнаас хятад болвол одоо энэ бол ингээ хөрсөн дээр буугаад яг миний нөгөө өмнө нэг сонсоод би бас нэг анзаараагүй ийм ч нэг кинон дээр байдгийг штэ гэжсэн юм. Одоо тэр нөгөө оноо цуглуулаад тэр ононоос өөрийнх нь цаашдын амьдралын ирээдүй бүх юм шалтгаалдаг болж байгаа гэдгийг сонсоод би тухайн үед нэг ойшоогоогүй явсан. А энэ талар кино мэно үзээд нэрэл энэ бидний амьдралд ингэж амир хүчтэй нөлөөлөх юм байна гэдэг болов нүдэр кинон дээрээс харсан тий. Одоо энэ нь өөрөө одохгүй ингээд одоо бидний жоохон байх ч шүү дээ. Бидний ийм нөгөө эргүүлдэг ийм уцтай байх үед нүүр нүрэ хараад тий. Ингээд өөр төвд байгаа хүнтэй ярихыг бид нар кинон дээрээс хараад
энэ хизээ болох юм бол доо гэдэг нэг үлгэр мэтэл харагддаг байсан бол өнөөдөр энэ бол бидний амьдрал өдөр тутмын энэ өөрөө байхгүй бол бүр бидний амьдрал цаашаа явж чадхааргүй болтол ингээд шингэж уусаж орж ирсэн байна тий. Тэгэхээр яг энэ яриад байгаа юм магадгүй 5 жилийн дараа бүр цаашлаад 10 жилийн дараа яг ингээд уусаад энэгүүл бол бид нар цаашаага одоо гар утсгүй бол бид нар цаашаага явхад аюул хэцүү шүү дээ. Ажлаа явуулахад тий. Одоо интернетгүй бол бид нар бүр ингээд ийм хэцүү байдалд орчод байна шүү дээ. Энэ нь бид нар сэтгэл зүйн талаас ач гэдэг юм уу? Монголчууд бид нар өнөөдөр нүүдлийн соёлтой байгаа бид нар энэнд юунд бэлдэх ёстой вэ? Энийг нэг хэлээч. Яг уу энийг бас л нөгөө нийгмийнхаа зөвшөлтийн хүрээнд аюул тийм нөгөө харилцан ирэх ашигтайгаар их сайн зөв тодорхойлох хэрэгтэй байна л да. За. Жишээ нь ирээдүйд бий болох гэж байгаа энэ дижитал нийгмийг одоо төр менежерийн хувьд ч гэсэндээ одоо иргэдийнхээ мэдээллийг гадагшаа гаалтахгүй яг л үлээж стратегийн чухал нөөц учраас тэр дата төвүүдийг аль болох яг энэ их орондоо маш найдвартай хамгаалтанд за бизнесүүд нь эдгээр дата мэдээллүүдийг ашиглаад одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ маш тийм одоо тэгээ оновчтой бүгд зов үргэж чаддаг. За болж өгвөл бүх юм нь одоо автоматчдсан тийм хүн бараг ажиллах шаардлагагүй болсон. За бидний одоо цөөхөн монголчууд тэр үед одоо юу гэдэг юм бага. Нэг энд яг энэ чинээсээ бид нар дотоосоо хангалттай эрүүл хүнсээ хэрэглээ тийм айтахан тийм технологичсан нийгэмд амьдраад ингээд явчлаа гэж бодоход бид нар ч гэсэндээ дахиад хийх ажил хэрэгтэй. Тэр хийх ажил нь юу вэ гэдгийг одоо ингээд за 30 жилийн дараа хэдүүлээ нэг юм руу зорьё. Энэ иргэдэд одоо тийм ингээд ерөөсөө ингээд нийгмийн төрийн үйлчлэгээ тийм бизнесийн юу гэдэг ямар ч юу байхгүй одоо ингээд би нэг Эстони жишээ ярьж л болж Эстони жишээн дээр жишээлбэл цаасны зардал ерөөсөө байхгүй. Тэнд бол жинкээ смарт үнэлэх гэдэг зүйл утгаараа хэрэгжиж байна. Зүгээр тэнд нэг үнэлэх байлаа өөрийнх нь одоо баталгаач бол хурууны хээчт юм уу тийм яг ийм баталгаацсан зүйлсээр ингээд бүх салбар мэдээлүүд ингээд дундаа одоо ингээд нэг зүүрлэх юм бол нөгөө усан сан пул гэдэг штеп. Яг юм пул шиг юм дундаа дата мэдээллүүдтэй ингээд маш найдвартай хамгаалалттай тунд ингээд хийждэг. Энэ дотор big data гэдэг. Өдөр тутам хийж байгаа одоо энэ санхүү мөнгөний бүлгээ эмүүлгээ те хэрэгжилж байгаа одоо энэ бүх энэ төрөө үйлчлэхний хүртэл одоо ийш ингээд шингээд оронгууд нийгмийн хамгаалалт хөтөлбөр яам, эрүүл мэндийн яам одоо юу гэдгийг иргэний бүртгэл мэдээлэл гээл те нөгөө хүний өдөр тутмын амжилт нөгөө юм одоо банк те ингээд энэ бүх юмнууд нь тэр пул руу яг найдвартай гарцаар ингээд каранттай гэсэн үг. Каранттай ингээд зооцсон. Тэгвэл одоо шинэ би имлэгт үзүүлнэ шүү дээ. Би имчит үзүүлэн гот тэнцэн хурууны хэм уншдаг одоо юм юу байна. Яг нэг биометрик хэмждэг. За тэн гот миний бүх эрүүл мэндийн мэдээллүүд яг тэр пул дотор байгаа. А би бол өөрийнхөө нөө иргэний үнэлэх гэдэг шиг иргэнийхээ үнэлгийг үзүүл чинь иргэний үнэлэх гэдэг нь ухаалаг үнэлэх байна. Смарт байна. Тэрийг нэг юм дотор хийлээ. Тэн гот имчи мэдээлэл дотор бүх юмуд гарч ирнэ оо. Иргэн төвшөө. Төвшин баяр. За та яасан? Оо би тэгээ. Тэнд чинь нэг түүх нэг тэнд бичигдэнэ дээ. Тэр бүх дата мэдээлэл орох эрхийг зөвхөн хин өгөх вэ гэхээр шиний хурууны хэл. Тийм. Тэн гот тэр хурууны хэл өглөө тэн гот та одоо тэ энэ хүний хувийн нууц тэ тэр ДНК-гийн мэдээллээс нь аваад одоо өдийг хүртэл одоо энэ цусны шинжилгээ ямар имчилгээ хийжсэн чинь яг хүний энэ чинь амин чухал одоо чухал одоо мэдээлэлхгүй кор мэдээлэл гэж хэлдэг. Тэр энэ кор мэдээлэл нэвтрэх эрхийг хүн заавал өөрөө яг хитэгдэх хүндээ өөрөө байж байгааг ингээ хараад за одоо та үүз. Тэнгут нь тэнч чинь ямар ч та юм нэг элдв шалтав яан зүрийн дептер мэвтер тэ эрүүл мэндийн даатгалын юу тэндээ нэг юм төлсөн очиж тамга даруулах хэвээр ингээл ингээл манаач чинь нэг юм цамбраагүй штэ нэг заваарс юм зүгээр тийм зүгээр ингээд яг тийм технологийн төвчлээ нэг шийдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр хорооны хаягуула би төвчин байрыг бүх онш болоод юу үзлээ аа ингэсэн байна зүйтэй. За та тэгвэл ингээрээ даатгалаад үлдсэн бай. Тийм ингэсэн байна. Даатгал бүх юм аа мэдээ тавчих нь шүү. Даатгалаа төлөх нь хүртэл тээр нэг смарт юутай нь холбоотой. Тэн дээр байгаа юугаа хийлээ. Чамаас баталгаа шаардлаа. Хорооныхаа хэйг дарлаа. Гэхдээ даатгалаа төлчихэн. Тэгвэл гууд ч би бас яг тэр юу гэж олж харангуй та одоо эмч би жишээлбэл одоо тэр мэдээлэл орж ангуй та за та цааш нь ингээрээ за ер нь яг тийм шинжилгээнүүдийг тогтмол байнг өгөөрөө за тийм юм уугараа тэгэрээ ингээрээ тэгээд тийм эндээс гарлаа үйлчлүүлээ гараад нөгөө эмч сандаа очиод дахиад нөгөө юугаа дөт гэдээ уншуулад оо би яг ийм юм авах юм аа гэнгуут нь яг тэр нэмчийн нэг жороор бичиж өгдөг гэдэг нэг цаас үүдэг штэ тэр нь ч байхгүй
Тэнгот нөө эмээс сан чинь оо тэр юм чи энэ хүн яг тэр имийг ав гэдэг зөвшөөрөл сайхан өгсөн байна. Та аав. Төлбөр тооцоогоо хийлээ. Бас л мөнгө хэрэггүй. Гэл гих мэтлэнгээр ингээд. Тэгэр иймэрхүү жишээ ингээд улс орнууд ингээд баг багар хийгээд яваад байгаа байхгүй. Шивэд бол энэ дээрээ бүр зүгээр хөрсөн дээр бол дэндүү одоо ингээд бүр ингээд үнэхээр төгөлдөржүүл чадсан газар л таа. Яаж л бэлэн мөнгөний хэрэглээ байхгүй шүү дээ. Бэлэн мөнгөний хэрэгдэл одоо ингээд тедэрч ингээд бэлэн мөнгийг шахаж гарах гад төвөөсөө хийлч юм бэл. Одоо намайг байх хугацаанд л төвөөр байгаа бүх ресторан, дэлгүүрүүд бэлэн мөнгөгүй үлчилнэ. Карт. Нэг бол одоо аппликейшн ч гэсэн. Шатраалтай. Тий, шатраалтай. Ингээд тэгээд төв цэгээсээ эхлээд ингээд тэлээд тэр юуг ингээд тэлээд тэлээ. Ерөнхийдөө бэлэн мөнгөний хэрэглээг одоо улсаараа ингээд одоо шахаж гаргах. Яагаад гэхээр бэлэн мөнгө иргэн төвшин баяж маш аюултай. Бэлэн мөнгө авч явах. Энтэнэс ч юм болж маш их гэмтэр булгаад ийм тий ингээд байгаа. Далд эдийн засаг. Далд эдийн засаг. Энэ ингээд байна. Блокчейн болох нь шүү дээ. Энийг ингээд тэгээд яг наад тэр нөгөө ингээд нөгөө яг дундын юм пул мэдээллийн сан чи ингээд одоо ингээд миний иргэний үнэмлэхний хойдлын 4 оронтой тоо үед би тэр 4 оронтой тоог л эмчинч тэр банкн дээрч тэр 4 оронтой тоог хийхэд л а дээрэс нь би аппликейшнараа одоо хурууны хээний одоо тэр баталгаат гарын үсгэ өгөөл зөвшөөрөхөд тэр хүний компьютер дээрч гэдэг юм уу патн дээрч гэдэг юм уу миний бүх дата мэдээлэл гараад байна. Ханаас одоо ирсэн, ирээд ямар шинжилгээ өгсөн, ямар зорилгоор ирсэн, хин гэдэг хүнтэй гэрэлсэн. Тэгээд тэрэн дээрээс чинь анализ хийчихэж үйл ажиллагаа цаашаа явуудав. Тэгээд тэрийг хүссэн хүн орж өөрчилж чадахгүй. Тэн дээр хүссэн хүн орж тэрийг устгаж бас чадахгүй тэр хүний түүхийг. Тийм. Тэр чинь нийтийн дунд ингээм хамгаалттай ингээм. Тийм. Тэрийн нөгөө төр засгийн өөрөө ингээм бүр батлан даагаад хамгаалцсан. Тийм. Одоо баг засгийн газар гэдэг чинь зүгээр дата төв болж хөрөх гэдэг аахгүй юу? Аа, яг. Тэгээд тэр дата төв хин ажиллах вэ гэдэг нь дотор ерөөхдөө робот л ажиллана. Хамгаалтын яг аюулгүй байлгана. Ирчим хүчээр огт таслахгүй байна. Тийм. Тэгээд тэр дата асар том том серверүүд ажиллана. Тэдрийг ерөөсөө ингээд 24 7 ерөөсөө унтраачлахгүй. Тэгээд тэнд дотор одоо бүх эдийн засаг төвлөрчин. Тэгээд ирээдүйд нөгөө майнинг гэдэг зүйл чинь өөрөө нөгөө дата майнинг гэдэг зүйлээр ингээд орлогдож ирж байгаа байхгүй юу? Баг багаар. Тэгээд ирээдүйд хин их дата тай тэр их датан дээр хэр үр дүнтэй ажиллаж чаддаг тэр систем бол ирээдүйн уулуурхан юм зэт. Тэр датаг бас ингэж харсан шүү би. Тэр дата өөрөө тэр дата мэдээлэл миний өнгөрсөн 30 жилийн тэр дата мэдээлэл байгаа. Энэ өөрөө хэр зөв дата мэдээлэл хэр зөв хистори байна вэ гэдэг дээрээс миний ирээдүйн 30 жилийн амьдрал, миний хүүхдийн 30 жилийн амьдрал бүгд нөлөөлөлт эхэлж байгаа юм биш. Тэр айгүй чухал юм билэ. Одоо бид нар бол за одоо бид нар ингээ хар ухаанаар харна штэ. За аав чи хэн гэдэг вэ? Аав чи юу хийдэг вэ? Дата мэдээллийг сонсох гэдэг штэ. Тэр хүүхдээс. Тий. Одоо тэгвэл энэ дата миний энэ өнгөрүүлсэн энэ бүх ч нөө технологи болоод дата болоод ингээ харангуй чинь миний хүүхдийн ирээдүйн ажилч гэдэг юм уу миний хүүхдийн ирээдүйн найз нөхөд хамтран зүтгэгчд миний аав миний охины одоо тэр дата мэдээлэл төр суурлаж бүх юм нь тодорхойлогддог ирээдүйн цаашаа тодорхойлогддог аль зам руу явах вэ гэдгийг тодорхойлогддож болж ирэх юм билий. Тэгэхээр бид нар энэ дата мэдээлэл зөв амин сошиал кредит болно. Тий, энийгээ бид нар өөрсдөө зөв замаар явах хэвээр байлээ шүү. Бурхан минь. Одоо тэгээд энэ ингээд одоо энийг магадгүй сонсож байгаа хүн энэ одоо манай Монголд орж иртэл өдөн штэ гэдэг юм бодож байгаа бол уучлаарай тийм бишээ. Энэ айл эди таны амьдралд хэрэгжээд эхэлцээ. Баг багаар. Тий. Одоо жишээ нь Facebook дээр таны юм байгаа байдал энэ постлж байгаа пост энэ юун дээр лайк дарж байгаа юуг постлж байгаа юун дээр реакшн үзүүлж байгаа энэ бүгд чинь таны дата мэдээллийн санд ингээд хөрөнгөлөгдө та энийг уучлаараа устгах чадахгүй тэгээд эний чинь магадгүй ирээдүйд том компани та ажилд орох гээд ч гэдэг юм уу магадгүй нэг хүнтэй танилцах гээд ч гэдэг юм уу одоо би тэгдэж шүү дээ энэ надтай яг адилхан хүмүүс бол аягүй их байдаг би нэг танихгүй хүнтэй уулзах чиг ажил хэрэг уулзах чиг би тэр хүний хамгийн түрүү Facebook-ийн өнгөрсөн үеийн бүх мэдээллийг хардаг. Тэгээ энэ хүнтэй би хамтарч бизнес хийх гэж байгаа ч юм уу эсвэл уулзаж цаг зав тэр хүн зарцуулах гэж байгаа бол
энэ хүн надтай уулзъя, би танаас мэдээлэл авъя гэж байгаа. Би тэрийг судалж байгаа, тэр хүн би цагаа зарцуулах уугүй юу гэдгийг шийддэг. Тэгэхээр энэ өөрөө ингээд нөлөөлөд ирдэг болцсон учраас битүүний энэ яриад байгаа юм айл хэдийн ото ингээ хөрсөн дээр буурцаа. Энэ цаашаа 10 жилийн дараа 5 жилийн дараа улам л төгөлдөрчөж, улам л таны амьдралд амар нөлөөлнө л гэдэг анхаарч. Тийм, одоо жишээ нь ингээд Хятад Оросд байдаг одоо төрийн бодлогынхаа нэг чухал зүйл нь иргэдийнхээ дата мэдээллийг гадаадын серверт хийж хадгалуулдаг. Тийм одоо тийм. Одоо жишээ нь Оросын иргэдийн одоо тэр сошиал медиа хэрэгжилж байгаа болж үлдээ ВКонтакт нь бол Оросын компани байх хэвээр. Тэр дата нь Оросын концерн нутагт дээр байх хэвээр. А мэдээж хэрэг Хятадч гэсэн дээр нэг аль хэдийн бодлогоороо тодорхойлоод ингээд бүх нөгөө тоглолтынхаа дүрмийг ингээд зурцсан. Зөвхөн одоо тий Google мөгөл биш. YouTube-ийг яагаад хаагаад байгаа? Facebook яагаад орхоор өгтэй? Яг тэр тэр хятадуудын одоо тэр өдөр тутмын тэр амьдралынхаа зан үйл тий хэрэглээний зан үйл төлөвийг нь Америкчууд авч судлахыг хятадууд хийж үсгүй л байгаа юм уу? Нэг зөвшөөрөхгүй байна. Аа манайхан бол одоо юу гэдгийг бидтрийн толгой одоо яг нэг үг хэлэхэд яг технологийнхаа энэ нийлэгчлэлтэй яхан бол нэг тийм шүүрийн шанах шиг л байна л да. Ингээд тоошаалцгээ бүгд харж болдог тийш энэ ингээд бүгд өнгөж харж болдог. Тий, одоо жишээ нь Facebook-ийн одоо дата төвүүдэд ажилладаг инженерүүд монголчуудад яг юу үзүүлэх вэ гэдэг тэнд шийддэг. Тэрний эсвэл тэр Монголын засаг төр тий улсын хурлын хэрэгслийн байх тустай уучлаарай тий. YouTube-ийн дата төвийн инженерүүд Монголын яг юм жижиг стрим л үу ямар зар сурталчилгаа үзүүлүүл тэнд илүү их мөнгө эргэлдэх үү бид нар яаж ашиг олох уу гэдэг тэд нар шийддэг. Тэгжээс тэр контентын архитектурыг одоо зохион байгуулдаг. Тэрний эсвэл одоо тий нийт нөгөө хэлхэд зүгээр хатуухан хэлхэд бидний өдөр тутмын амьдралд Америкт байгаа хитэн серверүүдийн тийм ээ ялангуяа инженерүүд тийм нэр бүхий одоо Facebook, YouTube, Twitter, Instagram за дээрэс нь магадгүй одоо WeChat орох бах тийм TikTok орох бах эдгээр юмнууд л нөлөөлж байгаа. Тэрнээс тэнд одоо нөгөө төрийн хайн нөгөө саарл ордны ихэм бид мэн тийм марч байдлыг авахгүй юм байна. Бид нар өөрсдөө ч тийм дотроо датагаа ихээ судлуулад яж байгаа. Тэгээ тэд нар үртэл тэр датагаас авсан мэдээллээрээ дамжуулж бидний амьдралд шийдвэр гаргах юу гаргаад тах хамгийн харамсалтай. Тэгээд одоо ингээд саяхны жишээ шүү дээ. Одоо жишээ нь Европын, Төв Европын одоо Нидерланд ч гэдэг юм уу, Швейцар ч гэдэг юм уу, Бэлэг гэдэг улс орнууд Apple компанид яг аль биесээр нөө улс орнууд бие биенээ илч сайдын яам нээдэг шүү дээ. Яг аль биесээр одоо эрх ашиг хамгаалуулаад одоо ингээд тэнд ингээд яг Apple компанид, Google компанид аль биесээр одоо тэдгээр компаниудын элчин төлөөлөгчд очиж суулсан. Үу за өөрөөр хэлбэл нөгөө нэг нөгөө миний төрөний подкаст хэлжсэн нөгөө дэлхийн одоо 100 том эдийн засгийн те ингээд нөгөө төдөө хувь нь одоо хувийн гээ корпорациуд байна гэжсэн шүү дээ. Тэгэхээр тэр чинь одоо юу гэдгийг 20 жилийн өмнө 49 байсан бохгүй юу? За нэгдүгээр Америк гэх ингээд том тэгтэл ингээд араас нь одоо юу гэдгийг Shell, Walmart ч гэх юм уу ингээд том том ингээд сүүлийн 10 жил гэсэн чинь энэ маш хурдстай нэмэгдээд 20 жилийн өмнө 49 байсан бол саяхан 5 жилийн өмнө гэсэн чинь бүр 69 болсон байсан. Өөрөөр хэлбэл тэр дэлхийн одоо бүх эдийн засаг баялаг нөөц одоо тэр бүх зүйлийг хян зохицуулдаг одоо жигсаалтаас улс гүрнүүдийн юмнууд ингээд хасагдаад байна гэсэн байхгүй юу? Оронд нь одоо юу гэдгийг Apple орж ирж байна тий. Alphabet Group орж ирж байна. Google, YouTube тэгээ. За одоо Facebook одоо ингээд доороос нь явж байна. Amazon жишээ нь хүч төрөөд ороод ирж байна гэж юм уу. За тэгүн гот одоо ингээд саяхан одоо 19 онд тэгвэл энэ жигсаалт яаж өөрчлөгдсөн бэ гэсэн чинь 69 байсан чинь 71 болсон. Ингээд улам нэмэгдээд байгаа байхгүй юу. Тэр ирэх 20 жил магадгүй 80 болох байх айгуул. Тэгээ цөөхөн одоо юу гэдэг гарын 5 хуруунд багтхуйцл одоо тийм хүчрэх баян улсуудын одоо төр засг одоо юу гэдэг нийт эдийн засаг хараа тэнд ороод бус нь бол дандаа хувийн юм болно. Корпорацууд болно. Гэхдээ энэ ирэх 20 жилийн тэр корпорацуудын одоо жагсаалтанд асар их тийм технологийн шин чанартай компаниуд аюух нэмэгдэж орж ирнэ. Тэгэхэд Apple бол одоо юу гэдгийг тэр Бэлэг гэдэг улсын хувьд яг харьцуул цохилтой бүр хүч чинь нөлөө нэлэрхүүц мэдгэцсэн хүн болгон iPhone-ыг хэрэгэлдэг. Хүн болгон iOS дээр нь ажилладаг хүн болгон цааш нь ер нь ямар нэгэн байдлаар тэр системтэй ингээд маш нэгт уялдаатай бизнес нь ч тэр тий бүх зүйл нь одоо тэр Apple-ийн сервер, macOS-оос нь, iOS-оос нь тий iPhone, iPad дээр бүх тэр юмнаас нь хамаарад ирэхээр за
Бельг гэдэг улсын ирэх ашиг одоо Apple-д зөвшөөрөх хэрэгтэй. Бид нар өөрсдөө Apple шиг тийм одоо тийм систем хийж одоо үүсгэх хэрэгтэй. Боломж нөөц одоо тийм технологийн чадвах тийм цаг хугацааны боломж байхгүй. Тэр эртхэн дээр нь очиж тохиролцъё, ярилцъё. Тэ? Манай улсын ирэх ашиг ийм ээ. Одоо монголчууд бас яагаад тэгэж болтгүй юм? Монголын төрөөс одоо яг нэг итгэмжлэх жуух бичиг гэдэг шиг нэг улс орнуудтай ингээд дипломат харилцаа тогтооод тэгэхээр чинь ирэх биш нөгөө тэр дипломат харилцаа тогтоосон улсынхаа нэг санал бодол гомдолтэй ингээд нэг харилцаа үүсгэх нэг бодит тийм нэг гар тийм нэгчтэй тийм хүн бий болж гэнэ гэсэн үг хэвгүй. Тэгэ тэрэн шиг ягаад Apple компани одоо ингээд Монголын одоо тэ суурин төлөөлөгч ажиллаж болтгүй. За Монголын одоо технологийн хөгжил одоо танаа систем хэрэгснээр ийм байна аа. Яг энэ ингээд нэг сөрөг одоо тэ ийм яваад байна аа. За манай дээр ингээд хэрвээ та нар ингээд ийм программынхаа яг ийм цорхоо дээр ч юм уу эсвэл одоо дараагийн хөгжүүлэлтэн дээр эсвэл App Store дотор одоо ингээд Монголын компаниудын гаргаж байгаа тийм энэ бүтээгдэхүүн хөгжүүлэлтийг дэмжээч ээ. Манай девелоперуудад одоо илүү их боломж олгооч ээ гэдэг аль бисаар ягаад тэр Apple-ийн одоо тууз тавьж болтгүй. Тэр тууз гэдэг чинь одоо орчин үеийн энэ засаглал гэдэг чинь компани тууцтай явах зүйлээд байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр нөгөө 100 том эдийн засаг чинь 70 80 болоод ирэхийн явцад яг үндэл туцлахгүй да. Улсын хурал гэдэг шиг тий. Сонгогдсон. Тэр туц хийний эрх ашиг хамгаалах гэж байгаа. Компанид ашиг орлого нэмхийн төлөв л одоо тэнд байгуулагдсан. Тэрийг төлөөлөн удирдах гэж байгаа. Төлөөлөн удирдах зүйл нь аа. За тэнчэнээс бөөнөр ярилцж байгаад за боломжийн нэлээд чадвартай тий. Засгийн газар буюу одоо СИОГ багтаа томилчдаг. Тэдний үүрэг юу юм? Тэдний үүрэг одоо туцыг төвшүүлсэн зорилтыг цаг ямагт одоо хамгаалж одоо хувьцаа эзэмшигчтэй тий. Улс ч гэсэн яг адилхан шүү дээ. Бид нар ч бүгд л хувьцаа эзэмшигчд. Бид нар яг одоо саналаа төлөөлүүлж яах гэдэг шиг туцаа байгуулдаг. Чи 4 жил тутам. Тэр туц нь яадаг юм? Нөгөө засгийн газартаа боيو нөгөө гүйцэтгэлээ хийдэг. Сианартаагаа сайхан ойлголцоод ингээд ажиллаа ингээд бодлого зорилтож хэлбэл яадаг. Тэгэхээр Apple, Facebook, Alphabet гэдэг бол нэг юм доо зүгээр юм технологийн шин улс гүрэн гараад ирсэн байгаа байхгүй юу? Өөрсдөө дотроо одоо ингээд юм дүрм журмтай те компани өнгө төрхтэй соёлтой те тийм динамик маш ирч хүчтэй ирээдүйтэй бодлого зорилт нь маш тодорхой асар тогтвортой те 4 жилийн дараа солигдно гэхгүй өөрчлөгдөн өөрчлөгдөн гэхгүй. Тэгэхээр тэнд одоо Facebook-ийн серверттэйгээ Google-ийн серверттэйгээ Apple-ийн серверттэйгээ дата мэдээллүүдийг хадгалах хамгаалах те цааш нь одоо яах юм одоо ер нь манай одоо энэ 3 сая одоо хэрэглэгчийн хил та одоо тэдний хувьд хэрэглэгчийн чинь манай 3 сая хэрэглэгчийн хувьд одоо ирээдүйн хувьд одоо ийм зүйл одоо ирэх ашигт нэх нөлөөлөх юм шиг байна те та бүхэн одоо энэ серверийнхээ өөрчлөлтөнд юм уу эсвэл одоо контентын хурцгал юм уу одоо ингэ ийм аль биесээр бүр ийм харилцдаг одоо ийм саяхнаас ийм жишээ тогтчихлоо. Тэгээ бид нар энийг ч гэсэн дэ маш одоо сороггоор анзаарч те мэдэрч нэг нь бас хөрсөн дээрээ буулах хэрэгтэй. Энийг ингээд ярихаар айгүй их юм ярмаар санагддаг. Энийг бас ингээд ярихаар монголчуудынхаа энэ одоо энэ сошиал хэрэглээг харахаар зүгээр өрөвдмөр санагддаг байхгүй. Тийм яг үнэндээ. Тийм ээ тийм. Яг үнэндээ хэлэхэд нэг уугүй хэлэхэд те бид нар энэ нэг юм мэдхгүй байгаа энэ дээр дураараа дөрөгж байгаа энэ байгаа байдал мэдээллийг ингэж одоо самарч байгаа энэ байгаа байдлыг л харахаар бид төр одоо энэ лаглагийн том гүрнүүдийн энэ сошиал дээр одоо юу л бол юг хайсан л бол хайсан эргүүлж чадахгүй зэн усуудын зүгээр л өгөөш болж байгаа нь илт харагддаг баг. Тэг. Зүгээр л энэ мэдээлэл төр хинч хамаагүй зүгээр зурагч байхгүй юмч тодорхойгүй аккаунт дээр тавьсан мэдээлэл шууд жоох өгөхчийг итгэдэг. Тэгэл тэр итгсэн итгэл үнэмшил дээр амар бат зогсоод тэгээ тэр итгсэн итгэл үнэмшлээ хадах одоо батлах гэж оролдож байгаа энэ оролдлого эдрийг харахаар ээ чавстаа л гэж боддог. Энэ өөр аюултай байхгүй. Энэ өөр энэ одоо ирээдүйд бид нэр бэлэн биш байгаагийн л том илрэл байна. Тийм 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 яг нөгөө яг энэ бас нөгөө манад нийт системийн одоо юу гэдэг соёл боловсролын хэмжээ төвшнгэс хамаарч байна л да. Манай системд нийт оролцогч боёо одоо уламжлалт хэллэгээр бол автомн. Тэгээ одоо бол энэ нөгөө каталист нийгмийн нөлөөндөр автомн хэрэглэгч болж өрсөлдсөн. Ер нь бол тийм тэр бол одоо татрын байгууллагын хувьд хэрэглэгч, засгийн газрын хувьд хэрэглэгч, компанийн хувьд хэрэглэгч байна.
Тэгэхээр одоо контент бүтээж байгаа хүмүүсийн хувьд бол үзэгч хэмжлэн ингээд ялчгүй наача одоо юу гэдэг юм бэ? Тэгээ энэ дээр нийтийн зөвшөөрөл нэгэнд байхгүй. Нийтээрээ харж байгаа алсын хараа байхгүй. Тийшээ за байхгүй учраас юу н хаашаач хүрэх нь тодорхойгүй. Ер нь бид нар энэ харахгүй байгаа шүү дээ. Ирээдүг ирээдүг гэдэг зүйл бол жишээ нь одоо энэ системийн судлаачид конструктив гэд буюу одоо юм бүтэцлэг зүйл гэж авч үздэг байхгүй юу? Өмнө нь бол ирээдүг ингээд яг юм шугамн байдлаар ингэж зурдаг байсан. За 20 жилийн төлөвлөгөө 5-5 жилээр биелүүлнэ. Иш очно. Үйлдвэрлэлийг тэд дахин нэмэгдүүлнэ. Төлөвлөгөө. Тэр гэдэг үсэх байхгүй. Одоо бол тийм биш болсон. Одоо ингээд бүх юм хаос болсон. Дэлхийн нийт одоо юу гэдгийг энэ их дэлхий чинь өөрөө ингээд бүр улам бүр харилцсан хамааралтай тий улам бүр ингээд нэг тийм нөгөө нэг юм тордон сүлжээнд ингээд баригдаад ирэх юм цагт маргааш юу болох нь тодорхойгүй. Тааварлашгүй. Юм 5 жилийн төлөвлөгөө тий. Тийш. Дараа жил хямрал болох гэж мэдэхгүй шүү дээ. Дараа жил маргааш дахиад шинэ вирус гарах юм бүү мэд. Тэгээ ингээд энэ нөхцөл байдалд улс гүрнүүд яаж ийн гэсэн чинь нөгөө тэр нөгөө том тийм макро эдийн засгийн төлөвлөгөө гаргадаг үсэн систем цаагаараа бүгдийг хальч хаяад шугам бос гэдэг одоо тий юм. Шугам бос гэдэг нь одоо яг юм тодорхой гэсэн үг шүү дээ. Шугам бос яаж ч магадгүй. Тэгээ ийм одоо шугам бос одоо шинэ юм математикийн аргачлал за тэгээ юм хаусын шинжилгээ тийм динамик шинжилгээ одоо ийм шинжилгээнүүдээ ингээд яаж юм тэгээд цаг хугацаа гэдэг чинь ирээдүй гэдэг бол одоо конструктив буюу өнөөдөр одоо чи өдөрийн хийсэн зүйл маргаашийн ирээдүй байхгүй юм конструктив бүтэцлэг зүйл гэсэн үг яг нэг буддын шинжлэх ухаанд үүлийн үр гэдэгтэй адилхан чи өнөөдөр одоо тийм ямар үйл хийн тийм нүгэл хийвэл тэр нүглий чинь одоо тэр үр төлөөс нь маргааш чамд учир харизма тийм тэгээ нөө боин хийвэл одоо тэр боины чинь юу н одоо тэр юмд эргэж ирнэ. Гэтэлтэй адилхан цаг хугацаа бол яг тийм конструктив зүйл. Тэгэхээр нэгэнт бид нар ирээдүгэ тэтэдэргүй дэлхийн нийтэд хөвд ч гэсэн хав харахгүй байгаа тэр зүйлийг бид нар маш яг тийм бүтцлэг гэдэг зүйл дээр нь сайн ойлгоод тэрэн дээр одоо өнөөдрөөс эхлээд үйлдэж эхлэх тий. Өнөөдөр тэр когнитив шинжилгээ ухааныг хөгжүүлэх. Өнөөдөр тэр сансрын технологийн хөгжүүлэх цэгийн тавих. Тийм ээ. Өнөөдөр одоо тэр биотехнологийнхаа шинжлэх ухааны одоо тэр лабораториудын үүсгээд санхүүжилтийн одоо бий болгоод тэрийг санхүүжүүлдэг тэр механизм шинжлэх ухааны академикдээ дахин зохион байгуулаа тий. Одоо тэр уламжлалт тэр бүр 30 жилийн өмнө халагтаад хаягдсан нөгөө нэг социализмын үеийн ажил төрчлөлтийн үеийн тэр нөгөө нэг төрийн удирдлага гэдэг юм уу нийтийн үйлчлэхний удирдлага шинжлэх ухааны хөгжүүлэх удирдлага гэдэг нэг тэр юм одоо өөрчлөлмөр байгаа байхгүй юу? Тэгэхээр явахгүй болохгүй ажиллахгүй байх гэдгийг бид нэ та харлаа шүү дээ. Тэгээ бүгд харж шүү дээ. Ямар ч тэнэг хүн одоо ингээд агаараа хараад харж шүү дээ. Тэгэх нь төгжр. Юм ажиллахгүй байгаагийн цаад зүүн сонгороо одоо нийт арт юм цаад одоо ямар нэгэн зүв сонгороо ямар нэгэн зүйл болохгүй байх гэдгийг ингээд бүгд мэдэрч байгаа. Мэдэрч байгаа. А тэрийг яг юу вэ гэдгийг хэлж өгөх үүрэг нь одоо экспертүүдийн шинжилх ухаанчдын тэг судлаачдын үүрэг. А тэрийг сонсоод тэг тэрийг яаж хэрэгжүүлэх талаар нийтийн зөвшөөрөл бий болгохын тулд одоо энэ улс төрийнхэн одоо энэ эдийн засгийнхаа одоо бизнесийн том бүлэглэлүүдтэйгээ зөвшөөрлийн нэг алсын хараанда орж тохиролцох ёстой. Окей. За тэгье. Тэр тийшээ хүрнэ гэдэг тэр том мэдээллийн экспертүүд гаргаж ирж шүү дээ. Өөрөхийн чейснийхээ бангаар зүгээр тэг гинт ярина гэсэн үг биш. Аа. Тэг одоо гадныхан бол тэг судлаач одоо тэр тэгж дүгнжээ. Тэг заавал иш ярьж ингэж тэ. Би бодоод байна тэр гэдэг биш тийм ч. За энэ судлаачдын тайлангаар ингээ тэ хятадын одоо энэ одоо химэл оюу ухааны одоо жишээн тэр одоо яд жил Америкчууд тийм уучаас хүчрэг өгөх байхгүй юу? Яг л Америкийн тэр батлан хамгаалах одоо манахаар бол одоо аюулгүй байдал байнгын яасан хийсэн хорон тэгээ яг тэр экспертүүдийн дүгнэлтийг тэр байнгын хорон дээр хилцэж байгаа байхгүй юм. За ирээдүй тийм байх шүү нөхдүүдээ. Ер нь бол бидний одоо аюулгүй байдал гэдэг бол тэ яг тэндээс ирэх пууч юм биш. Тэндээс ирэх одоо кибер алдлага болжээ. Тэгээ бид нар билнөө. Билнөө. Тэ манад ямар юу байна гэсэн чинь нөгөө чололлаа сууж байгаа бүгдээрээ суул нөгөө юу гэдэг шиг. Манад бол хуулийн зөвцөлт байхгүй ээ. Бид нар нэгэн дараа хуулийн зөвцөлт хийхдээ хамгаалах хэрэгтэй тий. Яг энэ засгийн газрын төвшөнд ажилладаг бүх агентлагуудад тэ энэ чиглэлийн мэдээллийг өгөөд тэ тэдрэг журамлах хэвстэй. Тэ чи хууль гарч ийж нөгөө захирагт хууль нь гарч ийж тэрийгэ зохицуулах журмаараа дагуу ингэж явнаа. За тийг хуулаа барья.
За ингээ хуйлаа боловсрууллаа. Улсын их хурлаа буюу сенаттаа оруулла. Бүгд хэлцэж батллаа. Окей. За хэрэгжиж эхэллээ. Тэгээд тоглолтын дүрэн буюу одоо ингээд нөө удирдлагын систем нь яг ингэж эксперт суртаа явдаг. Экспертүүд буюу одоо яг тийм судлаачдынхаа дүгнэлтэн дээр суурилж явдаг. Тэгээд тэдэртээ бол итгэдэг. Окей. Тэд чинь харахгүй шүү дээ. 20 жил судалсан хүмүүсийн тэгээд насаараа тэгээд баабэгөө хэлж байгаа үн тэ наа чи худлаа гэж хэлэх ямар ч тийм юм биш байхгүй. Тэгэхээр ирээдүй бол тийшээ замнаж байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэндээ ядаж энэ засаглалынхаа энэ шийдвэр гаргадаг одоо ядаж тэрнийгээ сонгодог тэр нэг тийм нэг юм тогтолцоо магтолцоогоо ядаж юм технологи мэхлэгтөө нуяад тэ болж өгвөл одоо ийм тэр нэг блокчейн блокчейн суурьтай болохоо тэ хүн болгон идэвхтэй оролцдог нас насны төлөвлөлийг оролцуулдаг. За тэгээд тэр нэг шийдвэр гаргаад байгаа тэр нэг улсын хурлд нь яг бид нар тэнд хүрэхэд яг тэнд хүрэхэд зам нь тодорхойл тийшээ аваачих хүмүүс нь хин хин баймаар байгаа. Хин хин гэдэг нь нэрээр биш яг мэрэгчлэрээ. За манай улсын хурлд ч одоо нэг биотехнологич байх хэрэгтэй юу? Хэрэгтэй. Оо тэд чинь яг тэр чиглэлийн шийдвэрийг гаргах учраас заавал нэг тийм хүн оруулна. За сансрын технологич хүн байх хэрэгтэй юу? Хэрэгтэй. Одоо анханасаа тэр ойлголтыг ингээд хэрэгжүүлээ, хөвшүүлээд явах учраас гэл ингээл хиймэл аюухан ингээл те тарих судлал модал гэл ингээд тэг ингээд хаттай ингээд жишээлбэл ингээд төрийн зөвлөлч гэдэг юм уу одоо ингээд энэ яг гол одоо төрийн шийдвэр гаргаад байгаа хүмүүс энэ харахад дандаа шинжлэх ухаанчдүүд их яа ингээд судлаад үтсэх юм бол 20 жил судалгаа хийгээд докторын зэрэг хамгаалсан хүн байдаг байхгүй юу? Биотехнологч хүн бэ. Тэгэхээр чин тэр хүмүүсийн тарих толгоноос ямар бодол урган гарах вэ гэхээр энэ хаттай арт түмний төлөө энэ шинжлэх ухааныг хөгжүүлэхийн тулд нэг 700 тэрбум юаныг бол заавал зарцуулна. Тэрийг энэ юаныг яах вэ гэхээр бид нар их сургуулиудынхаа хүрээлэнгүүдэд бүгднийг тарааж өгөөд тэнд чадвахыг бэхжүүлээд тэнд суралцж төгсөж байгаа хүүхдүүд яг энэ биотехнологийн багш дээр суурлаад гарч ирэнгүүт нь тэ одоо яг энэ чиглэлээр одоо одоо бүр амар бодтой жишээ хэрхэм бол одоо жишээ нь WeChat-ийг хөгжүүлсэн Tencent-ийн байгуулсан хоёр залуу бол 2000 оны ихэр байна уу та. Яг Америкас төгсөж ирээл тэгэл хятадын засгийн газар тийм юу тавьчих واخгүй. За яг мэрэгчлэрээ гадаад ихтэй сургуулиуд суралцж төгсөөд их орондоо ирээ компани байгуулж байгаа бол стартап одоо хөрөнгөний улсаас нэг удаа юу зааж өгнө. Даан. Хөрөнгө оруулах юм. Хөрөнгө оруулах юм. Тэгээд тэр хоёр залуу яасан? Улсынхаа тэр юунта тэр одоо юу гэдгийг тэр дэмжлэгийг аваад Tencent-ийг байгуулсан. Одоо үрд үнгийн бүгд харчих шít. Одоо би чад. Тий, одоо хятадын 3 том компани нэг шít. Гэхдээ манайх яагаад ингэж болохгүй? Эндэл энэ ерөөсөө бие биенийг хүлэн зөвшөөрч чадахгүй тол гол түлхүүр нь оршоод ий, тий. Тэр нөгөө нэг бас их нөө зовсонтой учир шалтгаан ярахад нөө түүхэн бүрлдэж ирсэн нийгмийн сэтгэл гэн их нөлөөлж ийн. Одоо яг одоо нэг буруутан хайвал одоо нэг буруутан ч мондохгүй л дээ. Яг эцсийн эцэст гол буруутан хин бэ гэхээр бид нар өөрсдөл واخгүй юу? Яг үүндээ. Тэндээс одоо юу гэдэг хятадыг 1000 буруутгаад, Оросыг 1000 буруутгаад тэгээд тэд чинь тэд нар өөрсдийнхөө төлөө шийдвэр гаргаж байгаа шүү дээ. Тэгээд бид нар өөрсдийнхөө төлөө юу хийсэн гэдэг юм амар том асуулт гараад ирчихсэн. Тийм зүгээр ярихаас өөр юу хийсэн? Одоо жишээ нь яриад одоо фейсбુક дээр хэрүүл хийхс өөр нь юу хийсэн гэдэг. Бид нар ядаж одоо энэ нэг бидний амьдралыг одоо хянан шийдэж идэг тэр төлөвлөн удирдах зөвлөлийг сонгохын тулд бид нар яг хяналт тавьсан юм. Тэгээ 50 хүн байж байгаа ч гоншихноос угаад байдаг. Тэр юм ийггүй юм за миний амьдрал болохгүй байна гэдэг. Тэгэж гоншихныхаа өмнө эхлээд нөгөө нэг бие засаад гэрээ зас энэ Монголын манаа нэг уламжлалт нөгөө үндсэн кор юу ойлголтууд байна шүү дээ. Тэгээд өөрийгөө засаа тий. Өөрөө нэг гудамж шүлсэн айчдгүү, бааж шээчдгүү тий. Зах замбраагүй арихта дагсан согтуу тавиад байдгүү. Одоо юу гэдгийг нэг ядаж нэг бэлэн тий дээшээ араал хөвтчихсэн нэг гинт пүрүүсээ унж гарчсэнэ тий. Тим дотор төвжрэнгээ фэйсбүүкээр хоб базаа дээж хүн шиг ядаж нэг ном уншаачээ ядаж. Тэ шин шин мэдээллүүд айгүй их гарч ирж байна. Тэрийг унш судал. Тэ тэгж хоб бацах нөө цаг хугацаа чинь багасна. Ядаж нэг шин мэдээлэл бий бинтэй хуваалцдаг болно. Үе тент нэг шин нээлт гарчиж тэр ус тэгдэг болсон биш. Энэ ус тэгдэг болсон биш.
хятад ядч л одоо муулаад идэг тэр өмнөд хөрс чинь ядч л яг тэр замаар явж шít. Тэгээ тийм сүрхий юм бол тэр түүхэн тийм мондөг үс юм бол одоо тэгээд өөрсдөө хичээгээ дээр нь гараач. Хичээ гэж тэгээд. Тихгүй бэжээч л те. Айл нэг юм гарч ирэм гутал тэгээд учиргүй гомдол мэдүүлсэн тэгээд би нэгэ хараад зүгсэн те. Тэр чи ажилтгүй миний би сонгосон гэл ингээл. Тэгээ яг нөгөө нэг тийм нөгөө ядч л одоо тэр нэг төлөөлөн удирдах зөвлөлөө ийм мэрэгчлэтнүүдээр ингээд бүрдүүлээд те. Тэгээд тэтрээсээ юм шаардвар шал өөр байхгүй юу? Тэнгэс одоо миний хамаатны яг тэнд гараад одоо ямар үс үлийг хийх вэ тий. Тий шүү дээ. Бидний амьдрал ямар өөрчлөлт орох вэ? Тий. Тэгэхээр тэнд манай төлөөлөн өндөрдох зөвлөлд яг л нэг миний яг хүсчээс яг миний тэр миний хараад байгаа тэр алсын хараа тий нэг хэрэгжүүлчих тийшээ нэг зөв одоо нэг бодлого тодорхойлоод нэг хэрэгжүүлчих засгийн газар нь хүртэл тийм улсын хурал гараад ирвэл одоо шал өөр улсын хурал гарч ирнэ шүү дээ. Биш яг засгийн газар л бүрэлдэж шүү дээ. Яг түвэлт чи мэрэгжлийн улсын хурал гарч ирдэ. Мэрэгжлийн бүр илүү мэрэгжлийн засгийн газар шаарддаг шүү дээ. Яг гүйцэтгэлийн нийт өчсөөс. Яг дээр нь сууж байгаа хүмүүс нь хууль боловсруулж байгаа хүмүүс нь яг мэрэгжлийн хуулиа боловсруулах учраас тэрийг гүйцэтгэж хэрэгжүүлдэг байгууллага нь хүртэл асар мэрэгжлийн болно шүү дээ. Эндээс яг жинхэнэ мэрит зарчим харагдах байхгүй юу? Тэгээ монголчууд өөрсдөө одоо юу гэдгийг түүхэн туршид тэр дамгаарч исэн, нөлөөлж исэн тэр гол амжилт нь дандаа шинжлэх ухааныг шүтдэг байсан, эрдэм мэдлийг нээлттэй хилцүүлдэг байсан, тий? Тэгээд тэр нэг засгийн газараараа дандаа гадаадын ур чадвартай хүмүүсийг авч ажилуулдаг байсан. Жишээ нь одоо тэр одоо Махмуд Ялавач гэх юм уу, Ялууч Цай гэдэг чинь монгол хүмүүс биш шүү дээ. Биш биш. Тэгсэн ирнэ тэр үеийн империйн, тий? Тэр их гүрний засгийн газрын ажил хэрэгийг тэтэрл явуулдаг. Одоо тийм хүмүүс байлаа шүү дээ. Тэгээ тэнтэр монголчуудад бол тэр өдөр гарал үүсэл мүүсэл нь бол ямар ч хамаа байхгүй байхгүй юу? Тэгээ ур чадвар, мэрит зарчмалч болохгүй. Энэ хүн үнэхээр энэ суурин соёл иргэншилтэй бидний байлдан дагуулсан суурин соёл иргэншлийг одоо засан тохинолоход эрдэм мэдлэгтэй хүн мөнөөс мөн. Тийм учраас энэ хүнд бүгд итгээд тамга тэмдэг хүлээл гэж өгөөд ажлыг нээлгэж чадчихна. Тэгжээж тэр импери чинь бас нэг хэсэг хугацаан тий. Тэр олон сая хүн амыг те монголчуудын цөөхөн монголчуудын захиргаанд ор ингээд захираа байгаадсан. Очсон газар болгоно дандаа шинжлэх ухааныг дэлгэрүүлдэг байсан. Их сур уул барьдаг байсан. Тэ одоо орон судлалын төв барьдаг байсан. Нээлттэй одоо тийм одоо шашны юм мэтгэлцээ юм нөгөө дебет хийх нэг тэр нөхцөлийн боломж нь олгодог байсан. Ягаад гэвэл бид нар чинь дэлхийн импери учраас дэлхийд гол гол голлох шашнуудыг хин хаана хаана яадаг вэ? Тэдний гол үнэт зүйл зарчмыг нь ойлгоё. Чи зүгээр л хийх ажилгүүдэд тийм хэлгээд байгаа юм биш шүү дээ. Тэгээд тэр Христийн лам юу ярьж байгааг нэг дэрэгдэн сонсоод Монголын одоо шийдвэр гаргагч нар за тэгвэл уус гүрэнтэй чинь нэг тиймэрхүү бодлогоор харилцвал болох юм биш үү гэдэг тэр нэг бодлогоо тодорхойлдог. Тэ буддийн лам тгээ айлтаа тэгсэн гол за яг ийм шашинтай одоо тэр арт өмнгийг захирна гэдэг чи яг энэ юмны нөлөө төлөхөөр баримтлах нь зөв юм байна. Хашлахгүй. Тэ манай засаглыг үлэмшүүрнэ. За тэр корон судар гэдэгт нь яг тгээ заацсан байна тэ. За тэр юм нь битий хүнд а тэр нь болохгүй байна. Тэгээ засах юм нь засаад хүндэхгүй юм нь хүндэхгүй гэх юм ингээд. Тэгээ тэр арга ухааныг тэр чинь ийм нээлттэй мэтгэлцээ ингэж асар их тийм одоогийнхоор харъвал тэр чинь асар тийм одоо бас өнөөгийн одоо энэ нөгөө одоо өртөө харилцаа гэдэг шиг одоо тийм асар тийм шин дэвшилтэд ер нь засаглал гэдэг чинь ингэж хийдэг юм байна тий. Дипломат бодлого гэж ингэж явдаг юм байна. Улс үндэстэн чи ийм амбиц та тийм шинжлэх ухааны төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг юм байна тий. Тэгэхээр жишээ нь одоо Орос ч юм уу Хятад ч юм уу Монголоос сурсан шүү дээ. Болдгийн юм байна шүү дээ. Ингичээж гоё юу? Тийм харсан шүү дээ. Үлгэр дуурайлал авсан бохгүй юу? Тэгээ эргээд үнэхээр тийм сүрхий одоо тийм нөгөө ян зүрийн толб молбтой тий тэнгэрээс цаяас артгүй юм бол ядаж тийм хэрэгтэй юм авч хэрэгжүүлээч ээ. Тий. Тэр тэнд одоо юу гэдгийг одоо нэг нөгөө хэлэхэд ирээдүйд бол Чингис хаан бол ахиж хийж төрөхгүй. Ягаад гэвэл тэр үед амьдарч исэн тэр Тэмүүжин гэдэг хүү бол яг тухайн цаг үед өнчрөө зовоод хагцал үзээ тэр их тэмцлийн оргил орчил дунд үүсэж бий болсон би хүн бохгүй юу? Чингис хаан гэдэг чинь тэр их одоо ядуурл хагцал боочлол дундаас ингэж тэр бүх шалгарч гар тэр бүгдийг үүссэн. А яг энтэй адилхан ийм кейсийг ирээдүйд хин нэгэн туулаад яг Чингис хаан болно гэдэг ямар тийм боломж байх. Предиктив гэдэг баталгаа байхгүй. Тэгэхээр одоо бид нар яах ёстой вэ гэхээр нэгэнт тийм сайн үлгэр жишээ үзүүлсэн тийм сайн дататай юм бол тэр датаныхан тэр ах тэр яг тэр нэг тэр үед авч хэрэгжүүлсэн тэр мэрит зарчим нь одоо тэр ур чадварт суурилсан тэр зарчмыг авч хэрэгжүүлэх нь л одоо нэг үгдгийн тэрийг хэрэгжүүлснээрээ магадгүй одоо
тэр империйг үргэлжлүүлэн авч явж байгаа нэрийг нь одоо зүүж одоо хүртэх хэрэгтэй тийм хүмүүс болж үлдэх байхгүй юу? Юугийн ч авч хэрэглээгүй зүгээр хоос нэр тэр нэг нөгөө бахархлууд нь бүгд нөгөө арх биемний шилэн дээр наалттай дэрийгээ те ууж идээд баачгээд хайж байгаа бол эртхэн марцсан дэр. За за. Бас л их ерөнхий юм ярьчихаа уучлаарай те. Ярен талуурахаараа дандаа. Энэ интернетс үрдүн одоо энэ подкастыг сонссоод би ингэсэ гэж хүсэж байна. Би юу сонсчихвол сая. Би энэчнээс юу ойлгоод авчваа гэдэг энэ хоёр асуултанд сонсоод дуусныхаа дараа нэг хариулаад эргээгээд нэг тунгаагасаа гэж бодож байна. Аа тэгээд ер нь ирээдүйд энэ болох нь бол гарцаагүй учраас би өөрөө энэнд бэлэн үү гэдэг дахиад нэг асуулт асуугаасаа. Аа миний би бэлэн үү? Миний өрөө хөхөд бэлэн үү? Аа би өөрөө бэлэн байгаад өрөө хөхтэй яг эн юмд өөрө бэлтэж чадчихна уу гэдэг энэ асуултуудыг асуугаад тэгээд та комент хэсэгт хариултаа үлдээгээрэй л гэж хэлсэн дуусанаар тий бас ер нь нөгөө нэг яг энэ яг сул талч гэсэн бас сайн шин чанар их байл та одоо юу гэдэг нэг 10 жил сошиал медиант хит их чивсний дараа тэг миний анзаархад шүү би бинийг их сайхан шүүмжилдэг болсон байна. За бусдын дэрийн их нээлттэй сонсож ингэж бас зарим нэг зүйл засагдаж эхэлж байна. Тэ урд нь бол одоо яг хэлж чаддгүй л ажилтай тийм сошиал медиа байхгүй учраас тийм долооч тэр түрэгний машин зүйн там зам тавьж өгөх гэж та нар юм нөгөө тэнэг мангар малаараа дууталцаад эхлэхэр чинь бас сайн юм тэр оохоггүй ингээд нөгөө олон нийт өөрийгөө ингээд яг толмит ингээд би бинийг харж байгаа учраас бас засах юм а засч чадчихагаа. Тэгээ нэрэн ч бас их хурдцтай байна. Босод уусан үндэстэнтэй харьцуулахад монголчууд маш нэг дасан зохицох шин чанар давуу учраас энийг авч үлдээд гэхдээ ирээдүгээ одоо юу гэдгийг нийтэн дундаа тодорхой болгох одоо тэр гол гол одоо хүсэж байгаа санаануудаа бас та бүхэн бас хуваалцаач ээ тий. Яг хүсэж байгаа зүйлээ тий. Тэр хүсэж байгаа зүйлсийг чинь яг дарын тодорхой хариултуудыг нь ихүү цурд подкастаар одоо та бүхэнд одоо хүргэхийг бас хичээе тийм ээ. Яг мэрэгчлэтнүүд нь өөрсдөө суугаад яг ингэж хийвэл болно гэдэг тэр мэдээллийг та бүхэн сонссны дараа аа яг зөв. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхийн тулд бид нар ч яг тийм нь хэрэгтэй байгаа юм байна гэдэг. Тэгээ яванда энэ маань ингээд цаг хугацаа өнгөрөхий хэрээр манай одоо үзэгч хэрэглэгч юм байна мэдлэг мэдээлэлтэй илүү шинжлэх ухааж илүү тийм логиктай тий ховжив цуунд биш тий яг бодтой баримттай иш сурвалжтай судлаачийн дүгнэлтэн дээр ингээд тулгуурладаг болоод ирэхин цагт хүссэн үсээгүй одоо бидний энэ засаглал таамтах шин чанар тий одоо энэ ирээдүйдээ хандах одоо энэ нэг үзэл баримтлал алсын хараа гэдэг зүйл бол төдий хэмжээгээр маш сайн одоо ингэж төлөвшөж ихэн тодорхой болж эхэлнэ гэж би найдаж байгаа. За ингээд энэ удаагийнхаа подкастыг өндөрлөе. А дараагийнхан подкастаараа дараагийнхан подкастарыг даваа талаагийнхаа хэлснээр тэр нөх экспертүүдийг оруулж тэднэртээ та бүхнийг уулзуулахыг хүснэ. Тэгээ тэд нар маань өөрсдөө одоо энэ подкастэнд орж өөрийнхөө үзэл бодол санаагаа хэлж тэ. Одоо энийг сонгон сонсдог улсуудад үзэл бодлоо хуваалцахыг зөвшөөрөх юм бол бид бол энийг одоо хөргөхэд бол дунд нь ингээ гүр болоо хөргөхэд бол билээ гэдгийг бол хэлье аа тий. Тэгээ дараагийн удаа нэг сайхан эксперттэй уулзъя. За. За.